Сайн мэцхан үзэгчдээ амралтын өдрөө аятгахтай өнгөрүүлж байна уу. 7 хоног бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд танд хүрдэг Монголын мэдээ мэдээллийн хөтөлбөрөөр энэ 7 хоногт хүрсэн онцлох мэдээллүүдийг танилцуулахад бэлэн боллоо. Эхлээд даваа гарагт болсон онцлог үйл явдлын мэдээллүүдээс хүргэе. Цагийн үрд мэдээллийн хөтөлбөр эсэлтийн ерөнхий шалгалт туундахгүй болгож байгаатай холбогдуулан боловсролын салбарын эргэн тойронд мэдээ сурвалжлагууд бэлтгэн үзэгч та бүхэнд хүргэж байгаа. За энэ удаад сурвалжлагч алтын хишиг хуурамч диплом ашиглан ажилд орж байгаа тохиолдлууд болоод мөн хуурамч дипломыг хэрхэн мэдэх боломжийн тухай дараах сурвалжлагыг бэлтгэсэн байна. Баримт 2019 оны 4 сарын 10-нд шинэ үе мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв Эргэн Батбаярыг суралцаагүй байхад нь автомашины кузов засварчин мэрэгжлэр төгсгөхийг завдсан. Баримт 2 2018 оны 5 сарын 9-нд нийслэлийн 198 дугаар цэцэрлэгийн эрхлэгч баясгалан хуурамч дипломтой байсан. Баримт 3 2018 оны 6 сарын 29-нд Эрдмийн өргөө цогцлбор сургуулийн багаангийн багш Адьяас өрн хуурамч дипломтой байсан. Энэ мэт мэрэгжлийн боловсролын үнэмлэх болон ихтэй сургуулийн хуурамч дипломтой ажилд орсон зөрчил цөөнгөө гарч байна. Төрийн өмчийн сургуульд багаангийн багшаар 18 жил хуурамч дипломтойгоор ажиллаж гисэн багшийн зөрчлийг олж илрүүлэн холбогдох чиг үүргийнхээ дагуугаар харьяа цагдаагийн хэлцэд нь шилжүүлж ажилласан. Хуурамч диплом ашиглан ажилд орж байгаа зөрчлийг арилгахад боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яамнаас хэрхэн анхаарч байна вэ? Боловсролын яамд бол боловсролын мэдээллийн систем гэсэн том мэдээллийн сүлжээ бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ мэдээллийн системээр бол дамжуулаад бид бүхэн тухайн дипломыг үнэн эсхийг бол шалгаж иргэнд байна уу байгууллага аж ахуйн нэгж хэн хүссэн үнд нас тодорхойлтыг гаргаж өгч болж байгаа. Энэ бол хэвэн явж байна. За тухайн мэдээллийг хандж байгаа иргэд маань тухайн мэдээлэл дээр эргэлзээтэй байна, дипломд нь эргэлзээтэй байна, шүүлгий гэсэн хүсэлтийг боловсролын яамд тавих юм боломж бол бүр нээлттэй байгаа. Хэрэв тухайн иргэн хуурамч бичиг баримт ашиглан ажилд орсон бол ажлаас нь чөлөөлж, байгууллагын удирдлагад нь давхар хариуцлага тооцох ёстой. Мөн ийм зөрчлийг цагдаагийн байгууллага хэрэг үүсгэн шалгаж байна. Ихтэй сургуулиудын диплом гэрчлэгээнүүдийг хурамчаар сургуулийг төгссөн кредитүүдийг хангасан гэх нэрийдлүүдийн гэрчлэгээнүүдийг хурамчаар үлддэг байна. За эргүүлийн тусгай ангийн 17 дугаар бүлэг өмчлөх эрх эсрэг гэмтэрэг, залилан мэхлэх. Тэр дундаа хуурамч тамга тэмдэг ашиглах, мөнгөөгах бас гэмтэрэг үйлсэн байж болшгүй гэдэг тухайн гэмтэрэгт ямар нөхцөл байдал тогтоогчдоо шалтгаалаад зүйлчлэл бас өөрчлөгддөг байна. Өмнө нь 2010 онд 37 төрийн алба хаагч хуурамч дипломтой байсан нь хяналт шалгалтаар илэрч байжээ. Өнөөдөр ч мөн адил сонин болон цахим орчинд диплом зар нь голч дүнг засна гэсэн зар явж байна. Энэ мэдээллийн цаана хүнийг заллах гэмтэрэг гарч байгааг цагдаагийн алба хаагчид ч сануулж байлаа. Монголын мэдээ телевизийн Турк улс дахь сурвалжлагч Номын Эрдэнэ бэлтгэсэн мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэе. Бүгд найрамдах Турк улсад жил бүрийн 4-р сард алтан зул цэцгийн наадам болдог. За энэ жил Истанбул хотод 570 мянган алтан зул цэцгээр уралсан хамгийн том хевсийг олон нийтэд дэлгэн үзүүлсэн байна. Аз Европ ТВ-г дамнан оршдог Турк улс алтан зул цэцгийн орон гэгддэг. Эрт үеэс хааны ордны үзэмж төгс цэцэрлэгт хүрээлэнг өнгөнгийн алтан зул цэцгээр дүүргэж язгууртны соёлоор дамжин уламжлалт утга бэлэгдлийг агуулсаар иржээ. Анх 12 дугаар зуунд Анадолын орчмын нутгаас эхлэн Төв Азийн орнуудаар тархснаар байгалийн тансаг, гоо үзэмжийн илэрхийллээс гадна утга зохиол яруу найргийн сэдэв, гоёл чимэглэл, гар урлалын сонгодог бэлэг тэмдэг болж шингэсэн байна. Түүнчлэн сүмийн чимэглэл, уламжлалт хевс, өдөр тутмын хувцас, тэр бүхэл байлдааны бамбай дуулган дээр хүртэл алтан зул цэцгийг дүрсэлдэг байжээ. Үүнээс хойш Австри, Нидерланд, Канада зэрэг бусад улс орнуудаар төвөнд тархсан ч Османы эзэнт гүрний үеийн шиг соёлын салшгүй бүрэлдэхүүн хэсэг болж чадаагүй маа. Энэ илэрхийллийг өнөө хүртэл авч үлдсэний нэгэн жишээ нь жил бүрийн 4-р сард Истанбул хотноо зохиогддог алтан зул цэцгийн наадам юм аа. Жил бүрийн 4-5 дугаар сард энэ цэцгээр уралсан олон бүтээлүүдийг сонирхохоор мөн уламжлалт үйл ажиллагаа фестивал наадмуудад оролцохоор орон орны жуулчид ирдэг юм а. Яг миний хонь дэлхий дээрх хамгийн том амьд цэцгийн хевсийг та харж байна. Тодорхойлбол алтан зул цэцгээр уралсан нийт 460
метр квадрат талбай бүхий хевсийг Султан Ахмедийн талбайд олонний хүртэл олгосон байгаамаа. За нийт энэ хевсийг уралхад 570 мянган алтан зул цэцгийг за 4 өөр өнгөөр өөр өөрийн утга бэлэгдлийг илэрхийлэх үсээр бүтээж за олонний хүртэл олгож байгаа юм а. Алтан зул цэцгийн хевсний хэн элбэг дэлбэг уран цагийг илэгнэгт их оронж үзлийг их дэлхий байгалаа дээдлэн хамгаалах уриалгыг бэлэгджээ. 14 дахь жилдээ болж байгаа 1 сарын турш үргэлжилдэг энэ фестивалийн үеэр зөвхөн эмерган цэцэрлэгт хүрээлэнд л гэхэд 3 сая гаруй алтан зул цэцгийг нэг дор үзэж сонирхох боломжтой байна. Дотоод гадаадын иргэдэд зориулсан соёл урлагийн хөтөлбөрүүд тусгай аяллаа маршрутад хамрагдаж болохоос гадна амьдралынхаа мартагдашгүй мөчийг мөнхлөхийн тулд залуу хосууд зөвхөн ийшээ зорин эрцгээдэг байна. Турк цайны аягнаас эхлээд олон улсын үйл ажиллагааны албан лого таних тэмдгүүдэд алтан зул цэцгийг дүрсэлдэг нь элбэг байдаг. Нэмж мэдээлэхэд дэлхий дээр нийт 15 төрөл бүхий 3000 гаруй зүйлийн алтан зул цэцэг бий гэж бүртгэгджээ. Хот суурин газар амьдардаг иргэдийн дунд ургамлын харьшилтай хүний тоо нэмэгдэх хандлагатай байгааг судлаачид хэлж байна. За нийслэлд хөл газрын ургамал буюу шарилжны төрлийн ургамал өсжээ. Үүнээс шалтгаалаад нийслэлчүүдийн 5 хүн тутмын нэг нь ургамлын харьшилтай болсон байна. Нийслэл хотод амьдарч байгаа 5 иргэний нэг нь харьшилтай. Энэ бол судалгаагаар тогтоосон тоо. Амьсгалын замын харьшилтай хүмүүсийн 68% нь шарилж, хус, улиас зэрэг мод ургамлыг дэвсгэрүүлж чаддгүй. Үүнээс урьдчилан сэргийлэх хамгаалах боломжууд бий. Судлаачийн тайлбарлаж байгаагаар шарилжийг хөрс чигтэй үед нь үнцээр нь татаж авах нь дахиж ургахгүй байх боломжтой байдаг байна. Бараа асны дараагаар зулгах хэрэгтэй. Зулгаавал. Нэг бол зүлэгдүүлтэн дээр ургасан байх юм бол урсгалгааны дараа зулгаана. Тэгэх юм бол хөрсөндөх нөгөө үндсэнтэйг сайн зулгаагдаж гарч ирэх талтай. За нөгөө тэр шатаадгийн тухайд болохоор нэгэнт үрлээд гараад ирсэн бол шатаан өгөхөөс түүнээс тэр шатаах ямар ч шаардлага байхгүй. Сүүлийн жилүүдэд нийслэл хот дахь ургамлын бүтэц өөрчлөгдөн харшил үүсгэж шарилжны хэлбэрт шилжих болсон байна. Шалтгаан нь хөрс бохирдож хөрсний эвдрэл их байгаагаас бүтэц нь өөрчлөгдөж байгаа гэлээ. Тиймээс бид хавар зуныг харшилгүй өнгөрөөхийн тулд юун түрүүн хөрсөө эрүүлжүүлэх ёстой. Эрүүл бүтэцтэй модлог ургамлуудыг ихээр тарих хэрэгтэй байгаамаа. Одоо тухайн хөрсний шин чанар өөрчлөгдснөөс болоод тэнд ургах ургамлынхын зүйл нь хүртэл байгаад өөрчлөгдсөн байх жишээтэй. Үржил шин бахтай нэгт одоо ийм хот суурингийн хөрсөнд болохоор бидний одоо яриад байгаа мэддэг тэр нөө хөл газрын ургамал төлхөө ургадаг. Нөө зүлэг ботлог ургамал ч юм уу мод ч юм уу тарьснаар одоо тухайн одоо нөө хотын хөрсний шин чанар сайжран дээр нь одоо нөө хөл газрын ургамал ургах нөхцөлийг одоо нөө бууруулах. Зөвхөн монголчууд бид төдийгүй дэлхийн хүн амын 40 орчим хувь нь ямар нэгэн харшилд өртсөн байдаг. Энэ бол байгальтайгаан зохисгүй харьцны үр дүнг хүртэж байгаа хэрэг гэж хэлж болно. Ихэвчлэн ургамлын тоосноос харшил үүсдэг бол манад ургадаг 105 төрлийн шарилжны 40 орчим нь харшлын игүүсвэр болоод байгаамаа. Тэр салхиар тоос өртдөг ургамал, шавжаар тоос өртдөг ургамал, балт ургамал гэдгийг өөрсдөө ялгаж байна. Ашигт ургамлуудаа идэвхтэй хариулах юм бол тоосчлтын хэмжээг багасгах боломжтой. Одоо ургамлыг ховрдуулаад өөрсдөө зохисгүй үйл ажиллагааны сүлд ховрдуулаад байгаа. Энэтэй холбогдуулаад одоо нэг ховор ургамлын жагсаалтанд орсон ургамлуудыг төлхөө тарих. Тэгээд хөл газрын ургамлуудыг үр боловсрохоос өмнө одоо механик аргаар буюу химийн аргаар устгах ийм дарга хэмжээнд явах хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар өөрсдөө эрүүл мэндийг хамгаалах боломжтой. Ургамлын харчлын оргил үеийн 7-8 9-р сарууд нийслэлийн байгаль орчны газраас шарилж улиасны тоосчлыг бууруулахаар хичээж байна. Эхний ээлжинд зэрлэг ургамлаан технологийн дагуу хадаж цэвэрлэх ажлыг иргэдийн тусламжтайгаар зохион байгуулах юм байна. Нэр тавиад зүйч Санжаагийн нэрэмжит 16 дахь удаагийн Монгол өвчгийн улсын уралдаан зохион байгуулагдлаа. За энэ удаагийн уралдаанд 21 аймаг 9 дүүргийн 400 горой багш сурагчид оролцсон байна. За баярлалаа. За бид олон улсын Улаанбаатар их сургуулиас мэдээллийг бэлтгэн өргөж байна. За тэгэхээр улсын хэмжээнд 16 дахь удаагийн Монгол өвчгийн улсын олимпиад болж байгаа. За энэхүү олимпиадад оролцож байгаа багш нэрийн төлөөлөлтөд би уулзах байна. За тэгэхээр таны хувьд одоо Монгол өвчгийн улсын олимпиадад хэд их жилдээ оролцож байна? Хэдэн удаагийн амжилт гаргаж ирсэн бэ? За миний хувьд Монгол өвчгийн улсын аварга шалгаруулах олимпиадад мөн 16 дахь жилдээ оролцож байна. 2004 оноос анх зохион байгуулсан цагаас оролцсон. Бас улсын олимпиадад бас 10-аас дээш медалийг авсан. Тэгэхээр таны хувьд одоо аль аймагаас ирж оролцож байгаа вэ? За тухайн аймагт одоо тухайн аймагаас энэ жил хичнээн багшаа шалгарч ирж байгаа.
Би Дундгой аймгийн Сайнцгай сумын хүмүүнлэг сургуулийн багш. Тэгээд ер нь бол улсын аварга шалгаруулах энэ олимпиадад бол 21 аймаг 9 дүүргийн нэг багш шалгарсан 12 дугаар ангийн нэг сурагч оролцдог. Тий, нэг багш оролцож байгаа. За багш нарыг одоо ямар шалгуураар шалгадгийг одоо мэдээж заах аргаар л Монгол бичгийн зөв бичгийн дүрм гэдэг тийм ээ олон шалгуур үзүүлэлтүүд бас байдаг бах. Ямар шалгуулалтаар яг энэ шалгуулалтанд оролцдог талаар та бас мэдээлэл өгөөч. Бид нар бол одоо үндэсний бичгээрээ одоо алдаагүй сайхан бичнэ. Тэгээд юу дууг сонсоод таталж бичнэ, татлаган бичиг уншин хөрвүүлэг хийн, бар бичвэр уншиж тайлна гэх зэргээр компьютерт бичнэ 10-аас доошгүй одоо шалгууртай ажлыг хийж гүйцэтгэдэг. Шалгуур өндөр. За та шавнараа хэрхэн бэлдэж байна? Одоо Монгол бичгээр зааж сургах тал дээр одоо оюутан сурагчид өрийн хэр их идэвхтэй оролцдог юм бол одоо танаа аймгийн тухайд. За манай аймгийн тухайд бол ер нь шаваа идэвхтэй би бэлдэж оролцуулдаг. Энэ 16 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа Монгол бичгийн улсын аварга шалгаруулах олимпиадад мөн манай шав бол бас аймгаас 16 дахь удаага шалгараад бас оролцож байгаа. Төгсөн шавнар маань ч гэсэн бас өнөөдөр одоо ихтэй сургуулийн нэрийн хуудас олж бас бүгдээрээ манлайлж суралцж байгаа. Сонирхогчдын боксing Аз ТV-ийн аварга шалгаруулах тэмцээн зохион байгуулагдаж өндөрлөлөө. За энэ удаагийн Аз ТV-ийн аварга шалгаруулах тэмцээнд манай улсаас эрэгтэй 9, эмэгтэй 8 тамирчид оролцож түүхэндээ хамгийн олон буюу 8 медалийг их ондоо авчирсан байна. 2 жил тутам зохион байгуулагддаг сонирхогчдын боксing насан туршидын Аз ТV аварга шалгаруулах тэмцээнд энэ жил Монгол улсаас дасгалжуулагч Батцүүрэн, Пүрөөчөр, Батхүү, Буян жаргал нарын удирдлаганд ор эрэгтэй 9, эмэгтэй 9 тамирч өрсөлдсөн юм аа. Монголын баг тамирчид энэ удаагийн Азийн аваргад өндөр амжилттай оролцож 8 медаль хүртээд их орондоо ирлээ. Азийн аваргад амжилттай оролцсон баг тамирчдыг Чингис хааны сонгосны буудалд тэдний гэр бүл, найз нөхөд, баг хамт олон тус авсан юм аа. 2017 онд бол Узбект болж исэн Азийн аваргаас 2002 хүрэл авч ирсэн бол энэ удаад бид нэг алт 7 хүрэл авлаа. Өшөө ганцхан алт биш, өшөө 2, 3 алтан медаль авах боломж байсан. Манай олон улсын хэмжээний бас шин зөрөг, намуу, манай олон улсын хэмжээний бас Эрдэнэбаяр гэхэд маш сайхан ажилласан алтан медаль авсан тамирчтай бол үнэхээр энэ тэнцвэрхүү сайхан тулаануудыг хийж одоо бас боксing мэргэжлүүд үнэлэгдсэн байгаа. Тэгэхээр одоо бид хүн цаашдаа өшөө сайхан боломжууд байна манай боксчдод. Тэгээд одоо энэ жилийн одоо нэг том махар цикл дуусч байна. Дараагийн 2 дахь махар цикл дэлхийн аварга руугаа чиглэсэн ийм бэлтгэл сургалтууд явагдана. Эрэгтэйчүүдийн 60 кг-ийн жид өрсөлдсөн Азийн наадмын аварга Эрдэнэтийн Цэндбаатар жиндээ босоож Азийн аварга болсон билээ. Аваргын алтан медалийн төлөө Цэндбаатар 2015 оны Азийн аваргын мөнгөн медаль Казахстан ширэн байлитын Захир Сабуулинтай өрсөлдөж 3 үеийн туршид дэлгүүрхэж шүүгчид санал дэхтэйгээр манай тамирчинд хожил өгсөн юм а. Энэ Азийн аварга бол нэгтэй гэж нэг тэмцээн болж байгаа юм шиг мэдрэмж бол авсангүй. Азийн наадмын аварга болсон болохоор нэг ахаад хошин аварга болно гэдэгтээ бол маш итгэлтэйсэн. Тэгэл Азийн наадмын Азийн аварга болж чадлаа. Тэгээ одоо дэлхийн аварга байна. Тэгээд олимпиад хүлээж байгаа 2 том тэмцээн байна. Тэгэл яг ингээл яриа зогсож байна даа гэж бодож байна. Хичээж байгаа. Монголын ард түмэнд гэж хэлэхэд бол итгэлийн алдаагууд маш их баяртай байна. Тэгээд цаашдаа өөрийнхөө авч чадаагүй алдсан бүх боломжуудаа эргээд авахыг хичээнэ. Би чадна. Тэ энэ хичээж байгаа. Эрэгтэйчүүдийн 67 кг-ийн жинд Хархуугийн их амар, 64 кг-ийн жинд Баатар сүхийн чин зориг, 81 кг-ийн жинд Шин баяр, эмэгтэйчүүдийн 48 кг-ийн жинд Балсангийн мөнгөн сарн, 54 кг-ийн жинд Мэнгэмрад улмын нандин цэцэг, 60 кг-ийн жинд Монхрын намуу, нэмэх 81 кг-ийн жинд Эрдэм соёлын ундрам нар Азийн аваргаас хүрэл медалийг хүртжээ. Дэлхийн улс орнуудад ундаг дугуйн хэрэглээ жилээс жилд өсч томоохон хотууд дугуйн замдаа өндөр ач холбогдол өгдөг болсон байна. За харин манай улсад ундаг дугуйтай иргэд автозамын осолд өртөх магадлал маш өндөр байдаг юм байна. Энэ асуудлыг манай сурвалжлагч Жамбал хөндөж дараах сурвалжлагыг бэлтгэсэн байна. Энэ зам манай нийслэл тавигдсан 18 км дугуйн замын нэгэн хэсэг нь. Таны харж байгаа ачлан дугуйн замаар дугуйтай 2 хүн зөрөх боломжгүй хит нарийн. Зарим зам нь голдоо тасарсан, цахилгааны чонг дайруулан зам тавьсан тохиолдлууд олон байна.
Ажлын шаардлагаар өдөрт 7-оос 8 хүнтэй уулзах хэрэг гардаг гэж ярих энэ залуу байнга дугуй ундаг. Хотын төвжирэл донд дугуйтай явхад ажил хурдан амждагч эрсдэл өндөр байдгийг тэрээр хэлж байлаа. Ер нь машин замаар л явах хэрэг гардаг. Дандаа нэгдүгээр игнэгээр айл болох жолооч нартайгаа загцчихвал загцах гад өвтөөхөө явчих гад бас үзэж таарна шүү дээ. Тэгээ яг нэг олон дугуйн зам байхгүй шүү Улаанбаатарт ч нэг гайгүй ганц хоёрхон дугуйн замтай. Хотын төвөр байгаа дугуйн замууд чинь тэгээд машины засвалууд орж ирээд машинаа тавьцаа нэг бол битүүхэн явдаг. Баруун дөрвөн замаас зүүн дөрвөн зам хүртэл ажилласаа гэрлүүг явах юмс гэрээс ажил руу явхад дунджаар 2 цаг явж байгаа шүү. Өндөр дугуйд бол 15 минут. Шинээр тавьсан дугуйн замыг барилгын компаниуд цүйтгэж, хуучин замууд нь эхнээсээ инхүү эвдэрч ирсэн дур зураг энд харагдаж байна. Ийм замаар зорчих боломжгүй болохоор дугуйтай хэрэгэд аргагүй эрхэнд машин замаар хөдөлгөөнд оролцож, бэртэж гэмтэх тохиолдлууд гарсаар байгааг замын цагдаа нар хэлж байлаа. Түүнчлэн муу замаас олж дугуй эвдрэх, хүм мөргөж гэмтэх тохиолдлууд ч гардаг байна. Нарийнх ногоо ингээд дугууны юутай бичгтэй зам байгаа. Тэр замаар ингээд одоо энэ камнад энэ 19 дэх автобусаас явбал ингээд төв зам хүртэл орж байгаа. Тэгээд ингээд 50-ны хүрэн дээр бол зам байхгүй. Тэгээ наан ингээд дуусчихж байгаа. Тэр замаар явна бол дандаа л ерөөсө дугуйнаас 10 хэд буужж 10 20-д буужж ижил одоо тэр хотын төв рүү орно гэсэн үг. Зарим улсууд бол машин автозамынхаа нэг урсгалыг дугуйн зам болгоод ингээд шийдсэн улсууд байна. Тэр нь бол тэрүүгээрээ их яг ингээд дугуйтай хүмүүс нь дугуйн замаар зарчаад машинтаа нөгөө яг хажуу урсгалаар яваад нэг урсгалын дугуйн замдаа зориулсан. Ийм гоё шийдэл байх юм. Манайд бол энэ шийдэл бол би их боломжтой шийдэл гэж бодоод байгаа. Одоо ингээд дахиад шинээр замаа тэлээ замаа барих боломжгүй болсон үед бол манай улс бусад улс оронтой адил стандартын шаардлага хангасан дугуйн зам барих бүрэн боломжтой. Хамгийн гол нь шийдвэр нь батлагдсан ч хэрэгжилт нь хэд удаан байгаа дугуйн зам хөтөлбөрийг хэрхэн яарвчлуулах тухай тодруулахад замын сангийн задаргаа батлагдаагүй байгаа учраас энэ ажил маань одоо харахаа эхлэх байна. Ерөнхийдөө бид нар 5 сарын дундаас энэ ажил бол эхлэх болов гэж бодож байгаа. Нийслэлийн газрын алба болон мэргэжлийн хяналтайгаа бид нар хамтраад мэдээж энэ хөтөлбөрөөр хэрэгжүүлэхийн тулд тухайн одоо дугуйн зам тавих газруудыг бол чөлөөлж болж байна. Дугуйн замын асуудал шийдэгдвэл замын төвжирлийг бууруулах том боломж. Дэлхийн томоохон хотуудад манайхтай адил хүндрэлүүд тулгарч байсан. Тэд автозамын төвжирлийг бууруулах аргыг оновчтой хэрэглэснээр асуудлыг шийдэж чадсан. Тэд бүтцийг нь шийдээд өгчихвөл хотын автозамын хөдөлгөөнд дугуйгаар зорчиж оролцох хүсэлтэй хүмүүсийн тооч нэмэгдэх боломжтой. Өргөжлөл үзэгч та бүхэнд мегмар гарагт болсон онцлог үйл явдлын мэдээлэл сүргэе. Говьалтай аймгийн Алтай хотод тайшир Алтай ус хангамж төслийн бүтээн байгуулалтын ажил эхэллээ. За энэ төслийн хүрээнд тайшрын усан сангаас Алтай хот руу цэвэр усны шугам татах юм байна. Төслийн нээлтийн үйл ажиллагаанаас манай Говьалтай аймаг дахь сурвалжлагчийн бэлтгэсэн мэдээллийг одоо үзэгч та бүхэнд хүргье. Алтай хотын ундны усны кальц магний харьцаа алдагдсанаас хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж ирсэн. Мөн усны хэрэглээ жил ирэх бүр нэмэгдэж байгаагаас нөөцийн хомсдол үүсэх эрсдэл өндөр байна. Асуудлаа шийдэх зорилгоор гүний усны хайгуулыг олон жил хийж ирсэн. Гэвч өнөөдрийг хүртэл чанарын шаардлага хангасан их усүр олж чадаагүй байсан юм а. Харин тайшралтай ус хангамжийн төсөл хэрэгжснээр энэ бүх асуудлыг цогцоорон шийдэх боломж бүрдэж байна. Алтай хотын 19 мянган одоо хүн амыг ундны цэвэр усаар хангана. Мөн одоо үйлдвэрлэл аж ахуйн нэгж байгууллагуудыг одоо хэрэглээний усаар хангах ийм болцоо бүрдэнэ. Ундны усны одоо найдвартай их усүр бүрдэж байгаа ийм ач холбогдолтой томоохон бүтээн байгуулалтын ажлыг өнөөдөр эхлүүлж байна. Тайшралтай ус хангамж төслийн хүрээнд тайшрын усан сангаас эргийн далд байгууламжаар усыг шүүрүүл авч 52 км орчим урттай далд яндан хоолоогоор дамжуулан Алтай хотод хүргэнэ. Үүний үр дүнд Алтай хотын 19 мянган иргэн стандарт хангасан чанартай ус хэрэглэнэ гэсэн үг юм. Ланг хэрэгж эхлснээс хойш 17 жилийн дараа ингээ биелэлээ болж өнөөдрийн ажил маань эхлэх бэлэн болж байна. Аймгийн төв дээр бол 2000 тонны нөөцтэй ус цэвэршүүлэх 2 том байгууламж өгөх юм түгээх цэг энд байгуулагдана. Түүнээс гадна аймаг толгойн байгууламжийн нийтдээ завхан голын гэгээн уур хүртэл 54 км-ийн урт замыг туулж ирнэ. Тайшир Алтай төсөл нь гадаргын усны тодорхой хэсгийг аж ахуй эргэлтэнд оруулан хүн ам үйлдвэр фермийн аж ахуй ус хангамжийг шийдвэрлэх юм байна. Мөн Алтай хотын ариун цэврийн нөхцөлийг сайжруулахад ихээхэн ач холбогдолтой төсөл гэж орон нутгийн иргэд үзэж байна.
Манай Говьалтай аймгийн иргэдийн сайгасаар хангаж өвчнөө салгаж байна. Энэ гол нь бол манай Говьалтай аймгийн сайгасаар хангахад одоо элгэний өвч, аюултай өвч нь одоо алга болно. Хотоодны өвч нь алга болно. Энэ маш сайхан хүсэн хүлээсэн юм хэрэгжин биелэж байна. Монгол улсын засгийн газар бүгд найрамдах Австри улсын засгийн газар хооронд байгуулсан 40 сая еврогийн санхүүгийн хамтын ажиллагааны хилцээрийн хүрээнд 14 сая еврогийн хүү тайшир алтаа ус хангамж төслийг хэрэгжүүлэхэд зарцуулах юм байна. Төслийн үр дүн 2021 онд гарна. Хар тамхи мансууруулах бодистой холбоотой гэмт хэрэг жилээс жилд өссөн нэмэгдэж байна. За 2019 оны 1-р улиралд 67 хэрэгт 130 хүн холбогдсон байна. Манай сурвалжлагч Алтан шиг хар тамхины эрүүл мэндэд нөлөөлөх нөлөөллийн тухай сурвалжлага бэлтгэлээ. Нөлөөлөл болгох мэрэгчлэлийг та бүхэнтэй уулзуулахад бэлэн боллоо. Хэмжлүүлж байгаа 26 настай энэ эмэгтэй жилийн өмнөөс мансууруулах бодис хэрэгэлсэн байна. Энэ сард эмнэлэгт ирэхдээ ухаан санаа нь самуурсан, галзуурлын байдалтай маш хүнд иржээ. Надад бол эмчилгээ угаасаа шаардлагатай гэдгийг бол мэдж ойлгож авсан. Тэгээд маш их төвчээр шаардж байна надаас. Мэдээж цаанаас болохоор банк хэрэгжилж байсан учраас тэгээд ер нь бол их төвчээртэй л эмчилгээтэй хийлгэж байна. Хар тамхи хэрглэж эрүүл мэндээрээ хохирохоос гадна цагдаагийн байгууллагад шалгагдаж байгаа юм байна. Эмчилгээ хийлгээд эрүүл сарвал боллоо ч охинтойгоо хамт байж чадахгүй 20 анги руу шууд шилжих тул маш их харамсаж байгаагаа хэлж байлаа. Эхэндээ бол аюу хэцүү байсан. Их өвдөлттэй би махатын төлөөс ер нь ихтлийн өвдөлттэй байсан. Тэгээ одоо бол ер нь бол эмчилгээндээ бас гайгүй болж байгаа. Хар тамхи хэрглэсэн хүний тарих өчүүхэн болж жижигэрдэг. Тухайлбал задлан шинжилгээ хийж үзэхэд тэдний тарих атгсан гар шиг л хэмжээтэй болсон байх нь элбэг байдаг байна. Хар тамхи хэрглэж байгаа нөхцөлд тархины хөгшрөлтийн явц ердийн шиг 60 жил үргэлжлэхгүй богиносж 5-7 жилийн хооронд явагдаж дуусдаг. 10 жил хар тамхи хэрглэсэн хүн бол гүн хөгшөрсөн хүн гэсэн үг юм а. Энэ бодисноосоо болоод солиорол өгч ирэх тохиолдол маш илбэгссэн. Тэр дундаа залуучууд дундаа энэ солиорол нь болоод ирэхээр ер нь удаан хугацаагаар арилахгүй те. Зарим тохиолдолд энэ солиорол нь насан туршдаа тогтношгч байдал байхыг бол үүсэхгүй юм байдалтай болдог. Энэ нь юу гэлтэж байна гэхээр энэ бодис бол ер нь хүний тарих толгойд бол маш ихээр гэмтхийг учруулж байна. Мансууруулах төрлийн бодис хэрэглэх нь эрүүл мэндэд хортой, тухайн иргэний нүд булайж, шүднүүд нь унаж, хүний дотор эргэтнүүд дахин төлчгөөр гэмтдэг. Дөнгөж 20-30 настай залуус хар тамхи хэрэглэсний улмаас арьсан дахин төлжихгүй үхчиж, хөл гараа хөдөлгөж чаддаггүй болдог. Мансууруулах бодис нь архины шаардлагатаас 60 дахин хүчтэй тул хүний биеийн бүх эрхтнийг гэмтээдэг байна. Био аюулгүй байдлыг хангах үндэсний хороо Европын холбоотой хамтран био аюулгүй байдлын эрх зүйн орчныг сайжруулах төслийг хэрэгжүүллээ. Энэ төслийн хүрээнд нийтдээ 10 байгууллагад тоног төхөөрөмж гардуулан өгсөн юм а. Энэхүү ёслолын үйл ажиллагаанаас манай сурвалжлагч анх хоёрын бэлтгэсэн мэдээллийг одоо хүргэе. Био аюулгүй байдлыг хангах үндэсний хороо бол энэ Европын холбоотой хамтраад энэ био хамгаалал, био аюулгүй байдлын эрх зүйн орчныг сайжруулах бүсийн төслийг хэрэгжүүлээд дуусаж байна. За энэ төслийн хүрээнд бол бас бид энэ чиглэлээр ажилладаг, Монгол улсын хэмжээнд ажилладаг байгууллагуудад бол тодорхой тоног төхөөрөмжүүдийг лабораториудад хэрэглэдэг хувийн хамгаалах хэрэгслүүдийг бол гартуулж өгч байгаа. За ингээд лабораториудад ээж бүрэн тоног төхөөрөмж гартуулахаас гадна яг тухайн лабораторид ажиллаж байгаа мэрэгчлэлтний өөрийнх нь аюулгүй байдал тухайн судалгаа шинжилгээнийх нь ажлыг бодит үр дүнгийн сайжруулахын тулд бид энэ хувийн хамгаалах хэрэгслийг бол гартуулж өгч байгаа. Тухайлбал та нэг юу тайлбарлахгүй одоо тухайл энэ харагдаж байгаа тоног төхөөрөмжтэй ямар гэсэн. Энд бол бид энэ хэсэгт бол яг шинжилгээний академийн ерөнхий бас сорилын биологийн хүрээлэнгийн молекул биологийн лаборатори зориулсан нэг удаагийн хувийн хамгаалах хэрэгсэл лабораторид хэрэгэлдэг одоо хэрэгслүүдийг бол энд бэлтгэж тавьсан байна. Мөн адилхан гайлын ерөнхий газрын лаборатори, мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын хүнсний аюулгүй байдлын лавлгаа лаборатори гэдэг энэ өнөөдрийн хувьд бол бид нэг 17 лабораторид 30-аад нэр төрлийн багаж тоног төхөөрөмж гартуулж өгч байна. Гол чухал одоо багаж тоног төхөөрөмж нь юу байгаа бол одоо энд
холбогдож байна. За биологиодлыг хангах, урьдчилан сэргийлэх тэй холбоотой тухайн лабораторид хэрэглэгддэг хамгийн гол багш тоног төхөөрөмжүүдээс өнөөдрийн ирсэн тоног төхөөрөмжүүдээс нэрлэх юм бол одоо бид нар онцгой байдлын ерөнхий газар зоонозын үндэсний төвд бол одоо энэ биологийн иж бүрэн detection тодорхойлох багжийг бол гартуул өгч байна. Энд бол ямар ач холбогдлого Монгол улсад өмнө нь бол одоо бичил битэн бактери вирусыг одоо шууд одоо илрүүлдэг багш тоног төхөөрөмж бол одоо байхгүйсэн. Энэ төрлийн багш тоног төхөөрөмжөөр одоо 3 байгууллага хангагдаж байна. Үндэсний бичиг үсгийн баяр 2019 5 дугаар сарын 3-аас 8-ны өдрүүдэд улс орон даяар зохион байгуулагдаж байна. Энэ жилийн баярын зохион байгуулалттай холбогдуулан хийсэн хэвлэлийн бахуурлаас манай сурвалжлагч Ган Эрдэнэ дараах мэдээллийг бэлтгэлээ. За Монголын мэдээ сувгийн сурвалжлах хэсэг соёл урлагийн газраас иргэн холбогдож байна. За энд бол хэвлэлийн бахуурал болж үндэсний бичиг соёлын баяр 2019 гэсэн энэ арга хэмжээ бол 5 дугаар сарын 3-аас 8-ны өдрүүдэд улс орон даяар болж одоо үргэлжлэн. Тэгэхээр энэ одоо баяртай холбогдуулан хэвлэлийн бахуурал болж байгаа юм. Ерөнхий одоо зохион байгуулагч буюу засгийн газрын хэрэгжүүлэгч хандлага соёл урлагийн газраас одоо төлөөлөл болгон мэрэгжлэнийг та бүхэнтэй одоо уулзуулахад бэлэн боллоо. Тэгэхээр энэ жилийн хувьд нийтдээ тийм ээ хичнээн одоо тэмцээн уралдаан арга хэмжээ болов энэ жилийн өмнөх жилүүдээс онцлог нь юу вэ? Тэгэхээр жил бүрийн 5 дугаар сарын эхний 7 хоногийн нэм гарагийг үндэсний бичиг үсгийн баяр болгон тэмдэглэх Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2003 онд гарсан. За энэ 2003 оноос хойш одоо жил болгон энэ үндэсний бичиг үсгийн баярыг улс орон даяар маш өргөн дэлгэр тэмдэглэж байна. Энэ жил одоо 16 дахь удаага одоо тэмдэглэж байна. Тэгэхээр бид нар одоо өнгөрсөн жилээс сүүл үндэсний бичиг үсгийн баярыг улсын хэмжээнд одоо нэгдсэн төлөвлөгөө гаргаж ингэж зохион байгуулдаг болсон. За энэ жил боловсрол соёл шинжилгээ ухаан спортын сайдын одоо тушаал гарсан. Бид нар энэ тушаалын дагуу манай засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газар за мөн үндэсний номын сан одоо ерөнхий зохион байгуулагчаар ажиллаж улсын хэмжээний одоо нэгдсэн төлөвлөгөөний дагуу 120 гаруй ажлыг одоо төлөвлөд ажиллаж байна. За эхнээсээ энэ ажлууд маань одоо бас хийгдэж байгаа. Сая энэ өнгөрсөн 4 сарын 4-р сарын 28-ны өдөр Монгол Улсын их сургуулийн хүмүүнлэгийн ухааны салбар дээр одоо ардын багш Чойжил сүрэнгийн нэрэмжид одоо Монгол бичгийн улсын олимпиад одоо болж өнгөрлөө. Тэгэхээр бид нар энэ үндэсний бичиг үсгийн баярт бол бас манай одоо улсын хэмжээнд одоо энэ ихтэй сургуулиуд, номын сангууд ялангуяа тэгээ дээр нь аймгийн одоо боловсрол соёл урлагийн газар, ерөнхий боловсролын сургуулиуд гэдээ маш их ач холбогдол өгч жил болгон одоо хамтран ажилладаг байгууллагууд бол маш их өргөжж байгаа. За энэ жил энэ үндэсний бичиг үсгийн баяраар ерөнхий зохион байгуулагчаар бол манай соёл засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газар үндэсний номын сан ажлын манай боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яам одоо бодлогын дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. За дээр нь одоо жил болгон хамтран ажилладаг маш олон байгууллагууд одоо нэмэгдэж байна. Шинжилгээ ухааны академийн хэл зохиолын хүрээлэн за Хүүхдийн төв номын сан, Улаанбаатар хотын нийтийн төв номын сан, Монгол Улсын их сургуулийн хүмүүнлэгийн ухааны салбар, хэлний бодлогын үндэсний зөвлөлгээд ингээд тоочод байвал дээр нь аймгийн одоо бүх боловсрол соёл урлагийн газар нийтийн номын сангуудыг одоо нэрлэж болно. Тэгэхээр энэ үндэсний бичиг үсгийн баярын арга хэмжээний хүрээнд бол бид нар энэ монгол бичгээ одоо олон нийтэд сурталчлах, энэ хүүхэд багцчуудыг энэ монгол бичгээс одоо өвлөг, сурч эзэмших энэ одоо арга хэмжээнүүдийг маш өргөнөөр зохион байгуулдаг. Аймаг орон нутагт ч гэсэн одоо мөн одоо сумдууд ч гэсэн манай одоо энэ соёлын төвүүд дээр бас энэ ажлууд бол зохион байгуулагдаж хийгддэг. За энэ жилийн онцлог гэвэл бид нар өнгөрсөн жил бол 2008 оны одоо 5 дугаар сарын 3-нд бол бас Монгол Улсын ерөнхийлөгч Монгол бичгийн хэрэглээг нэмэгдүүлэх тухай 46 дугаар зарлиг гаргасан. За бид нар яг энэ жил энэ 5 сарын 3-ны өдрүүл үндэсний бичиг үсгийн баярынхаа нээлттэй ажиллагааг үндэсний номын сангийн одоо гадна талбайд зохион байгуулна. За тэр болтол бүх одоо энэ манай хариуцсан байгууллагууд бол бүгдээрээ өөрсдийнхээ хариуцсан одоо уралдаан тэмцээн, эрдэм шинжилгээний хурал, үзэсгэлэн одоо төрөлдсөн маш олон үзэсгэлэнгүүд одоо соёлын баримт төвийн чиглэлээр маш олон үзэсгэлэнгүүд ингээд гарч байгаа, ингээд хийгдэж байгаа. За шинжилгээ ухааны академийн хэл зохиолын хүрээлэн бол өнгөрсөн жил бас манайтай хамтраад эрдэм шинжилгээний хурал зохион байгуулсан. Энэ жил энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн 2008 оны энэ 46 дугаар зарлигийн хүрээнд үндэсний бичиг сургалт судалгаа хэрэглээ гэсэн ийм эрдэм шинжилгээний хурлыг бол 5 сарын 7-ны өдөр 13 цагт Хүүхдийн төв номын сан дээр одоо зохион байгуулнаа. За манай хэлний бодлогын зөвлөлөөс бол энэ жил
одоо Монгол улсын хэмжээнд одоо аймаг нийслэлийн хэмжээнд одоо Монгол бичгээр одоо хаягдчилтаа хийсэн. За дээр нь бараа бүтээгдэхүүнийхээ шошгийг одоо хийж хэвссэн ийм одоо аж ахуйн нэгж байгууллагыг шалгаруулна. За 4 сарын 1-ээс үл одоо энэ ажиллагаа бол эхэлсэн. 5 сарын 3-ны одоо үндэсний номын сангийн гадна талбай бодлого нээлтэн дээр одоо шагнал нь бол гардуулагдана. За мөн одоо энэ ардын багш чойжл сургуулийн нэрмж шагналыг бол бид нар энэ 5 сарын 3-ны өдрөл гартуулнаа. За мөн бид нар энэ үндэсний бичиг үсгийн баярын бас нэг онцлог нь бид нар жил болгон энэ соёлын өвүүдийн судалгааны чиглэлээр одоо энэ үндэсний бичиг үсэг энэ их хэлнийхаа чиглэлээр эрдэм шинжилгээний хурлуудыг одоо ингээд цувралаар ингээд эрдэм шинжилгээний хурлуудыг зохион байгуулж байгаа. За энэ жил бид нар даавн үндэсний номын сан дээр 5 сарын 6-ны өдөр даавн артай соёлын баримтат үеийн хадгалт хамгаалт гэсэн эрдэм шинжилгээний хурлыг зохион байгуулна. Өнгөрсөн жил ихэд бид нар дуу аваа шингэсэн одоо соёлын баримтат үеийн эрдэм шинжилгээний хурал хийсэн. Тэрний өмнө болохоор өмнөх жилд цаасан суурьт одоо соёлын баримтат үеийн эрдэм шинжилгээний хурал гэдэг. Ингээд жил болгон бид нар энэ соёлын одоо үндэснийхаа энэ хэл бичиг үсгээр тойрвсон энэ бүтээлүүдийг судлах, олон нийтэд сурталчлах ажлуудыг бас энэ судалгааны ажлуудыг л бас ингээ хийгээд энэгээр одоо эрдэм шинжилгээний эмгтгэл тохиомлуудыг ингээд гаргаа явуулж байгаа. Хүүхдийн эсрэг үйлдэгдэж байгаа гэмт хэргийг багасгах урьдчилан сэргийлэх зорилгоор хүүхэд хамгаалагч нэртэй төсөл нээлттэй хийлээ. Төслийн нээлтийн үйл ажиллагаа Сүхбаатарын талбайд болсон бөгөөд энэхүү үйл ажиллагаанаас манай сурвалжлах баг дараах мэдээллийг бэлтгэсэн юм а. Таны хувьд яг энэ төсөл хөтөлбөр хэрэгжиж чинь яг уг шалтгаан нь юу гэж бодож чинь? Олон хүүхдүүд хүчирхийлэлд өртөж чинь, олон хүүхдүүд гэмт хэрэгт өртөж байгаа тоо үзүүлэлтүүд байна шүү дээ, тийм ээ? За дэлхийн одоо ихэнх улс орнууд одоо гэмт хэрэгтээ тэмцэх өрсөн сэргийлэх чиглэлээр олон төрлийн арга хэрэгсэл ашиглаж байна л да. Иргэдийн оролцоонд тушилсан ажлуудаа хийж гин, техник технологийн дэвшлиг ашиглаж гин, хүүхдийг бага наснаас нь гэмт санаа өвлгөн хүн болгон хүмүүжүүл төлөвшүүлж байна. Тэгэхээр бид нар иргэдийн оролцоонд тушилсан энэ өрсөн сэргийлэх ажлыг хийяагээд хүүхд хамгаалалт төслийг бийтсэн. Урьдчилсан байдлаар Баянзүрх сонгон айханд дүүрэг дээр 2018 онд хэрэгжүүлсэн байгаа. Үр дүн гарсан. Одоо улсын хэмжээнд нийслэлийн 152 хороо 21 аймгийн төвүүдэд одоо ажиллуулахаар одоо бэлтгэл ажил нь хангадаад эхлүүлж байна. Тэгэхээр хүүхд хамгаалагч төсөлд одоо мэдээ төслийн зохицуулагч гэж нэг хүн байна. Тэр бол тодорхой урамшуул цалинтай хүн байгаа. Иргэд бол одоо жилд нэг удаа 3 цаг хүүхд хамгааллын чиглэлээр урьдчилан сэргийлэх чиглэлээр гэмт хэрэг гардаг, тэр гэмт хэрэг гарч болцсохгүй эмзэг цэгүүдэд ажиллаж цагдаагийн байгууллага болон хөтөлбөрийн хамгааллын яамтай хамтран хүүхдийн эрхийг хамгаалахад хамтран ажиллаж гэдэг хүсэл байгаа. Тэгэхээр бид одоо ингээд тооцож үзэхэд дэр нэг хороон дээр 10,000 өрх байгаа. 10,000-аас 10,000 өрх байгаа. 20,000 хүнтэй хороо байна. Заримд нь бага одоо сумууч байна. Тэгэхээр зуны 3 сарыг хасаад хүүхдийн урт амралтыг хасаад бус үед нь гэмт хэрэгүүд ихээр үлдэж байгаа юм цагууд байгаа. Энэ цагуудыг жилийн 8 сарыг тооцоод үзэхэд зарим хороо нэргээд ерөөхдөө 2 жилд нэг удаа ажиллана 3 цаг. Зарим нь жилд нэг удаа 3 цаг эргүүлж ажиллана л гэсэн үг. Тэгэхээр энийг бид нэр мэрэгжил арга зүйгээр нь хангаад зохион байгуулж чадах юм бол иргэдийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тийм сүлжээ гэдэг зүйл бий болох юм. Тэгэхээр амар тайван амьдрах нь зөвхөн батаас биш, очоос биш бүх иргэдээс хамааралтай шүү гэдгийг л ойлгох хэрэгтэй байж байгаа. Тэгээ бүгдээрээ нийлээд хүүхдийн эрхийн төлөө зүтгэх юм бол хүүхдийн эсрэг үйлдвэж байгаа гэмт хэргийг тодорхой түвшинд бууруулж арилгаж одоо чаднаа л үзэж байгаа. За баярлалаа. Мөн хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны мэрэгчлэлтэн баярмаатай үзэгч та бүхнийг уулзуулъя. Тэгэхээр яг яамны хувьд яг энэ төсөл дээр ямар өнцгөөс нь одоо оролцож хамтарч ажиллаж байна? Хүүхд хамгааллын тухай хувьд бол одоо гэр бүл нийгэмдэх хүүхд хамгаалал гэсэн заалт бүлэг байгаа. Энэ хүрээнд одоо хүүхэд гэр бүлийн болон олон нийтийн үйлчилгээнд нэмийн олон талд одоо үйлчилгээний дунд одоо хамгаалагдах үүрэгтэй байгаа. Энэ дагуу өнгөрсөн жил цагдаагийн ерөнхий газраас санаачлан одоо 2 дүүргийн 2 хорооны төвшөнд хэрэгжүүлсэн энэ төслийг бас улсын хурлын байнгын ороо ерөнхийлөгчийн зүгээс бас тавьсан одоо өгсөн үүрэг чиглэлийн дагуу хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас одоо мэрэгжил арга зүйн удирдлага санхүүжилтийн хувьд шийдвэрлэн үндэсний хэмжээнд яг хэрэгжүүлж одоо өнөөдөр нээлтийг нийж байна. Ингэснээр 152 ороонд 1 хүүхд хамгаалагч, 21 аймагт 2 буюу ингээд 194 хамгаалагч одоо яг хүүхдийн сургуулиас гэр хүртэлх, гэрээс одоо сургууль хүртэлх одоо эрсдэлтэй замд хамгаалах. За улмаар энэ 194 хамгаалагчийн ард одоо 10 сайн дурын ажилтан буюу 1940 одоо сайн дурын ажилтан ажиллана. Энэ сайн дурын ажилтнаар дамжуулж одоо хүүхдийн эрхийг хамгаалах. За эцэгчүүд хүүхдийнхээ одоо үүрэг хариуцлагыг
дээшлүүлэхтэй хүүхдэд тавих анхаарал халамжийг дээшлүүлэх, гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг хүчирхийлэлээс урьдчилан сэргийлэх одоо мэдээллийг өгөх тийм нөлөөллийн ажлыг хэрэгжүүлэх зорилгоор энэ төслийг одоо хэрэгжүүлж байна. За тэгээд энэ төслийг бас яг цэрэг цагдаагийн болон боловсролын байгууллагаас өндөр насны тэтгэврт гарсан ахмад ажилтнуудын хөтөлбөр гэлтийг дэмжих одоо бас үндэсний хөтөлбөрийн хүрээнд одоо энэ хамгаалагчдын одоо урамшууллын цалин хөлсийг нь одоо шийдвэрлэж ажиллаж байгаа. Хөтөлбөр гэлтийн үндэсний зөвлөлийн 2 дугаар тогтоолоор бас яг 194 хүүхд хамгаалагчийн урамшуул болох 460 сая төгрөгийг бас шийдвэрлсэн. Тэгээд энэ хүрээнд аймаг дүүрэгт ажиллаж байгаа хөтөлбөр халамж үйлчилгээний газар хэлц болон цагдаагийн газар хэлц, за хүүхд гэр бүлийн хөгжлийн газар хэлцүүд маань яг мэрэгжил арга зүйн удирдлагаар хангаж ажиллана. Урамшууллын тухайд бол нэг сар болгоны ажлын тайлан харгал зүй үзэж одоо хүүхд хамгаалагчд урамшуул олохын. За тэгээд гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газраас яг энэ хүүхдийн эрхийг хамгаалах эцэгчүүдийн үүрэг хариуцлагыг дээшлүүлэх. За тэгээд олон нийтийн одоо олон нийтийг бас хүүхдийн эсрэг хүчирхийлэлээс урьдчилан сэргийлэхэд мэрэгжил арга зүйн удирдлагаар хангаж энэ хүүхд хамгаалагчдаа бас сургаж мэрэгшүүлэх тал дээр анхаарал тавьж ажиллана. За цагдаагийн газар хэлцүүд бол яг энэ өндөр насны тэтгэврт гарсан цагдаа хүчний байгууллагаас тэтгэврт гарсан энэ албан хаагчдынхаа өдөр тутмын одоо бүртгэлийг хийж өдөр тутмын одоо ажилд нь бас дэмжлэг үзүүлж одоо цагийг нь бүртгэж ажиллах байгаамаа. Ийм зохион байгуулалтаагаар одоо нөгөө хүүхд хамгаалах төслийг хэрэгжүүлэх эрх зүйн орчныг бүрдүүлсэн хөтөлбөрийн нийгмийн хамгааллын сайдын тушаал гаргаад өнөөдөр одоо үндэсний хэмжээнд хэрэгжиж эхэлж байна. Монголын мэдээ телевизийн Дорнод аймаг дахь сурвалжлагчийн бэлтгэсэн мэдээллийг одоо үзэгч та бүхэнд хүргэе. Дорнод аймгийн хөтөлбөр халамж үйлчилгээний төвөөс нээлттэй хаалганы өдрөлтгийг зохион байгуулсан байна. Он гарснаас хойш 286 ажлын байранд нийтдээ 206 иргэнийг ажилд зуучилжээ. Дорнод аймгийн хэмжээнд төрийн болон хувийн хэвшлийн 1400 гаруй одоо аж ахуй нэгж байгууллагууд ажил олгогчдод одоо үйлчлэгээ үзүүлж байгаагаас үүнээс 742 за яг хөтөлбөр халамж үйлчлэгээний газар болон эрүүл нийгмийн даатгалын хэлтстэй хамтран ажилладаг байна. За Дорнод аймагт 2019 онд 286 ажлын байр гарснаас 204 иргэнийг за ажлын байранд зуучилсан бөгөөд ажил идэвхтэй хааж байгаа иргэд бол 25-аас 35 насныхан дийлэнх хувийг нь эзэлж байгаамаа. 2018 онд бид Европын холбооны санхүүжилтээр хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд бол Дорнод аймгийн хөтөлбөрийн зах зээлийн судалгааг хийсэн байгаа. За энэхүү судалгааг хийснээр бид бүхэн Дорнод аймгийн одоо ойрын дунд хугацааны үеийн ойрын одоо 2-3 жилийн хугацаанд хөтөлбөрийн зах зээлийн ирээдүйн төлөв хандлага ямар байх вэ гэдэг ийм одоо чиглэлээр судалгаа хийсэн. За ер нь бол Монгол улсын хэмжээнд бол эрдэс баялагын салбар эрчимтэй хөгжиж байгаа. За энэ хүрээнд мөн одоо ууд уурхайн салбарын болон за бас нийтийн одоо үйлчлэгээний одоо салбарын мэргэжлүүд бол одоо нэлээд эрэлттэй байх юм төлөвлөл байгаа. За өнөөдөр хөтөлбөр нийгэм хамгааллын яамны харьяа одоо хэрэгжүүлэгч агентлагууд одоо нээлттэй хаалганы хөтөлбөрийг аймгийнхаа төвдөө зохион байгуулж байна. За өнөөдөр бол 4 сарын 30-ны өдөр дэлхийн олон улсын хүүхдийг зодож шидэхийн одоо эсрэг өдөр гэж бас олон улсад тэмдэглэн өрүүлдэг ийм өдөр байгаа. Тэгэхээр энэ өдрийг тохиолдуулаад манай агентлагийн хувьд өнөөдрийн одоо нээлттэй хаалганы өдрөлгийн гол одоо иргэд хүргэж байгаа мэдээллийг бол аль болох одоо хүүхдийг зодож шидэхээс татгалзах, за хүүхэд хүмүүжлийн эерэг арга гэдэг зүйлийг сурталчлах. За нөгөө талаас одоо манай агентлагаас одоо бас яг энэ хүүхэд хамгааллын бүс гэдэг ийм одоо таних тэмдгийг олон нийтийн байгууллагуудаар ингэж одоо нааж тарааж байршуулж байгаа. Тэгээ энэний гол зорилго бол ерөөсөө хүүхдийг аюулгүй бүсэд одоо зорчуулах. За хүүхэд өөрөө хамгаалагдсан орчинд аж төрөх ёстой маа гэдгийг эцэг эхчүүд болон шийдвэр гаргах төвчний хүмүүст бас танилцуулах, энийг одоо ойлгуулах, уриалах ийм гол юм зорилготой ийм одоо бас ийм нөлөөллийн юм ажил байж байгаа. За манай агентлагийн хувьд бол өнөөдрийн нээлттэй хаалганы өдрөлтөд бол явуулын гэр үйлчлэгээр оролцож байна. За манай явуулын гэр үйлчлэгээ маань өнгөрсөн 3 дугаар сараас эхлээд хэрлэн сумын бүх одоо 11 багуудаар хурц очих үйлчлэгээг бол ингэж зохион байгуулалт ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдрийн нээлттэй хаалганы өдрөлөг дээр бид өөрсдөө бас энэ явуулын гэр үйлчлэгээр оролцож байгаа маань бусад агентлагуудаас бас онцлог давуу талтай болж байна гэж үзэж байна.
үзэгч та бүхэнд 5 гарагийн мэдээллүүдээс хүргэе. Одоогоос 88 жилийн өмнө буюу 1931 оны 5 дугаар сарын 1-ний өдөр Монголын үндэсний олон нийтийн радио нийслэл Улаанбаатар хотод анхны эфирээ цацсан байдаг. Энэ түүхэн өдөртэй холбогдуулан бид Монголын үндэсний олон нийтийн радиогийн нэвтрүүлгийн хэлтсийн дарга Баяр сайхныг зочноор урьж ярилцлаа. Ер нь бол хувьсгал ялаад 6 жил болж байхад 1927 онд намын төв хорооны шийдвэр гарсан юм билээ. Энэ бол хувьсгалын 10 жилийн ойгоор агаарын сонин мэдээг байгуулна гэдэг ийм шийдвэр гарсан. Энэ нь бол одоогоор бидний ярьж байгаа радио байгуулах тухай шийдвэр байсан. Тэгээ энэ 4 жилийн хугацаанд бол хөрөнгө мөнгө, техникийн асуудал, хүний нөөцийг бэлтгэх гэдэг энэ 4 жилийн хугацаанд бол тасралтгүй энэ ажлыг хийдвэхтэй явсан байна. Тэгээ 1930-аад оны үед бол нэг техникийн болоод 10-аад хүн Оросд 3-6 сарын курс сурч ирсэн юм байлээ. Тэгээ 1931 оны 5 сарын 1 яг энэ өдөр Улаанбаатарт 3 цэгт радиог анх туршилтын байдлаар дамжуулсан. Тэрний юу гэхээр Ленин клуб, Жанжин клуб, за би нэгийг сайн санахгүй байна. Ингээд 3 газар хамгийн их одоо хөл хөдөлгөөн ихтэй хүн цугладаг ийм 3 газараас радио нэвтрүүлгийг туршилтын журмаар анх удаа явуулсан байна. Тэр явж исэн програм нь юу байсан бэ гэхээр Орос, Хятад, Монгол дуу хөгжим, бүхий мэдээлэл дамжууллаа л гэж ингэж түүхэн дээр байгаа юм. Тэгээ бас тэр сонирхолтой юм ихэр Орос, Монгол, Хятад гэдэг яагаад ийм 3 төрлийн дуу хөгжим, 3 төрлийн мэдээлэл ингэ дамжуулсан юм бэ гэд сонсохоор тэр үед хүрээнд одоо тухайн үед Улаанбаатар хотод бол олон үндэстэн, ястан зэрэгцэн оршиж амьдарч исэн байна. Монгол улсын иргэн Хятад иргэдэж байж, Монгол улсын иргэн Орос адилчидж байсан байна тий. Он удаан жил ингэ суудсан хүмүүс ч байсан. Тэгэд анхны хөтөлбөр нь хүртэл сонирхолтой юм байлээ. Ер нь бол дуу хөгжим нь хүртэл агуулгын тийм. Тухайн үед магадгүй тэр нөгөө явуулахад илүү тийм ойр байсан, бэлэн байсан контент нь тэд нар л байх л да ер нь бол тийм түүхт юм байлээ. Анхны эфирийн арт ер нь хэдэн уран бүтээлчд ажиллаж ирсэн юм бол бас монголчуудтай мэдчилж ирсэн хамгийн анхны тэр эфирийг хүргэж байсан нэвтрүүлэгч нь уран бүтээлчднээс ямар хүмүүс байсан бэ? Тэр ийм байлээ. Ер нь бол 5 сарын 1 болоод 31 оны 5 сарын 1-нд бол яг нэвтрүүлэгч, нэвтрүүлгийн текст яг ингэж мэдчихсэн гэсэн юм бол түүхэнд үлдээг байгаа юм. Ер нь бол тэр нь бол юу гэхээр дуу хөгжим бүхий мэдээллийн одоо програм дамжууллаа л гэдэг тийм л өгүүлбэр үлдсэн байгаа ер нь. Тэгэхдээ мэдээж техникийн бол тодорхой одоо 2-3 хүн л байсан баг. Тэр үед маш цомхон хүчээр хийж исэн байна ажлыг тий. Сүүлд ингээд 1934 оны 9 сарын 1-нд л Монголын радио чинь 3 хүнтэй байсан байна. Нэвтрүүлэгч бөгөөд тэр радио нэвтрүүлэх станцын эрхлэгч гэдэг нэг хүн. За тэгээд эрхтэй эмэгтэй 2 нэвтрүүлэгч, тэгээд нэг техникийн хүнтэй. Техникийн хүн нь одоогор бол техникийн ажлаа хийдэг, найруулагчийн ажлаа хийдэг л байсан байна л да. Тухайн үед л яг нэг бичлэг байхгүй учраас ерөнхийдөө техникийн хүн суугаад ажиллаж исэн. Радио 3 хүнтэйгээр ажиллаж исэн байна. 34 онд ч дээ энэ бол. Тэгэхээр 31 онд бол үндсэндээ техникийн хүмүүс тэгээд тэр бэлэн дуу хөгжмүүдийг явуулж исэн бай таарна. Гэхдээ энэ үед бол бичлэг гэдэг юм байгаагүй. Бичлэг гэдэг юм байгаагүй учраас тухайн үед радиогийн ямар нэгэн байдлаар студид ирж шууд одоо нэг тоглож исэн байна. Одоогоор бол бидний ярьдаг бол амьд тоглолтыг л эфирээс шууд дамжуулдаг байсан. Тийм учиртай юм байна лээ. Ер нь бол 1931 онд бол дэлхий дээр радио үсээд 40 жил болж исэн. Харьцангуй монголчуудын хувьд бол радиотой эрт танилцсан. 40 жилийн дараа л танилцсан гэдэг бол энэ бол эрт танилцчихсан. Техникийн нөхцөл байдал нь ер нь ямар хөө байсан юм бол тухайн үед? Тийм, техникийн нөхцөл байдлын хавтаа зүгээр Улаанбаатар хотын хэмжээнд 31 оны 5 сарын 1-нд анхны туршилтын эфир явуулаад Улаанбаатарт. Тэгээд 34 оны 9 сарын 1 хүртэл үндсэндээ 3 жил гарan энэ туршилтын эфирийг бол ямар нэг хэлбэрээр ингээл явуулаад туршаад л яасан юм бэл. Тэр нь яасан бэ гэхээр Монголын радиогийн анхны эфир явуулсан нэг рапортын дэвтэр байгаа юм. Одоо манай музейд хадгалагдаж байна. Тэр музейн тэр дэвтэр дээр Орос рапорт байна, монголоор бичсэн рапорт байна. Тэдний өдөр тэдэн цаг дамжууллаа, тэглээ, давтамжийн тим явлаа, ийм явлаа гэсэн. Тэр үед Орос мэргэжилтнүүд гол нь дагалдуулж тэр нөгөө Монгол мэргэжилтнүүдэд дагалдуулан ажиллаж исэн ийм түүх байгаа юм. Тэгээд анхны тэр том төхөөрөмж тэр бол бүгд л Оросын том төхөөрөмжүүд дээр ажиллаж исэн. Ийм түүх байна ер нь бол. Тэгээд тухайн үед энэ одоо радиог дамжуулах өндөр тийм антин гэдэг юм байхгүй. Тийм тухайн үеийн өндөр байгууламж гэдэг юм байхгүй. Тэгээ энэ гамингийн 2 өндөр гэж юм 2 өндөр цамхаг байсан юм байл. Тэр 2 цамхагийг сүүлд нь одоо радиог дамжуулах цацах тийм одоо өндөр тийм антин болгож ашиглаж ирсэн гэсэн тийм түүх байна. Радио үүсгэхээс өмнө монголчууд ер нь хаанаас мэдээлэл олж авдаг байсан? Яг одоо ингэ Монгол судлаачдын
бичүүлдээсэн бол аюул олон их сурвалжууд байгаа юм. Барамстедийн үлдээсэн ч юм уу эсвэл нөгөө Америкийн нөгөө үлэг хөрвөлийн судалгаа хийдэг том судлаачд байна. Ер нь бол тийм. Тэд нар бол юу гэж хийсэн байгаа юм? Монголчуудын мэдээлэл түгээдэг зарчим нь бол нөгөөт нэг аяны хүнээс үг сонсдог. Одоо ингэ жин явж явал тэрийг мортой ингэ тос давхад очиод заа гэд хаанаас ирв яав юу тааралдав юу харагдав гэд тэр бүх мэдээллийг авангуудаа буцаад хот айлруугаа тавьдаг. Тэгээ хот айлуудаа очиж тийм болж байгааг нэ ийм болж байгааг нэ ийм мэдээлэл түгээдэг ийм ерөнхийдөө мэдээлэл түгээдэг хэлбэр нь бол ийм хэлбэрээр явж ирсэн. Энэ бол нүүдэлчдийн л мэдээлэл түгээдэг гол арга хэлбэр юм байна лээ. Ер нь бол. Зүгээр яг ардын явсгал яснаас хойш бол мэдээж яриг нөгөө шинэ хүчнийг сургаж эхэлсэн. Шинэ хүчнийг сургаж эхэлснээр тэнхэн байгуулагдсан, сургууль байгуулагдсан тий. Тэгээ тэрний дэргэд бол давхар юу гэхээр тэр нөгөө суртлах ухуулгын тийм нэгж бий болсон. Одоо дээхэн үед 80-д онд намайг хүүхэд байхад л одоо манай бригадын ухуулагч гэдэг хүн байдаг байсан шүү дээ. Сонин тараагаа тэгээд дэлхийн байдал, Монгол орны улс төр эдийн засгийн нөхцөл байдал, дэлхийн дахны улс төр эдийн засгийн нөхцөл байдал гэдэг айл ухуулга хийдэг тийм хүмүүс байдаг байсан. Тэгэхээр магадгүй тэр 21-ээс радио бий болох хүртэлх тэр үед бол энэ гол мэдээлэл түгээх, мэдээлэл дамжуулах гол үүргийг бол гэгэрлийн тэр тэнхмүүд тэгээд дээр нь ухуулагч нар л үрж байсан ийм түүх харагдаад байгаа юм. Гүрж улсад дэлхийн хүүхдийн хүмүүнлэг соёлын фестивал зохион байгуулагдлаа. За энэхүү фестивалд Монгол улсаа төлөөлөн оролцсон Сарангой охин тэмцээний гран-при шагналыг хүртэж эх орондоо ирсэн байна. Бид Сарангой охинтой уулзаж дараах сурвалжлагыг бэлтгэсэн юм а. Дэлхийн хүүхдийн хүмүүнлэг соёлын фестивалд оролцож тэргүүн байр эзэлсэн 5 настай ганц үхийн Сарангой Баянгол дүүргийн 98 дугаар цэцэрлэгт явдаг. Тэрээр өөрийн үндэсний хувцсны онцлогийг харуулсан загвар үзүүлж орчин үеийн бүжиглсэн нь олон улсын шүүгчдээс өндөр үнэлгээ авсан байна. Би орчин үеийн бүжиглсэн, Монгол бүжиглсэн, Монгол хувцсан. Тэгээд бас миний дэвэн палажиг орсон бүх ойдолчтой баярлаа гэж хэлье. Дараагийнх нь 7 сард болох олон улсын хүүхдийн фестивалд бүх үн төлбөрөө бүх одоо халамжлагчтайгаа хамтдаа бүх төлбөрөө оролцох бүх зарлуудаа даалгах дараагийн тэмцээнд бүрээ оролцох эрхээ шагнуулсан байгаа. Тэгээд хүүхд минь болохоор 2 тэмцээнд оролцно гэдэг бол тодорхой хэмжээнд бол маш сайн нээлттэй болж чадна. Сарангой охин Гүрж улсад босон тэмцээнд тэргүүн байр эзэлсэн тул эх 7 дугаар сард болох хүүхдийн соёл урлагийн их наадамд оролцох эрхийн эзэн болсон байна. Өнгөрсөн 4 дугаар сарын 30-ны өдөр Японы эзэн хаан Акихито хаан ширээнээс бууж угсаа залгамжлагч Нарихито 5 дугаар сарын 1-ний өдөр хаан ширээнд сууж албан ёсоор Рейва он тоолол эхэлсэн. За Япончуудын хувьд төдийгүй дэлхийн нийтийн анхаарлыг татсан энэ үйл явдлаас Монголын мэдээ телевизийн Япон улс дахь сурвалжлагч Арвис дараах мэдээллийг бэлтгэлээ. Монголын мэдээ Япон улсын нийслэл Токиотоос мэдээлж байна. За өнөөдөр Япон улсад түүхэн өдөр тохиож байна. За өчигдөр буюу 4 сарын 30-ны өдөр Японы цог жихланд эзэн хаан Акихито хаан ширээнээс албан ёсоор буулаа. За тэгвэл өнөөдөр 5 сарын 1-ний өдөр түүний угсаа залгамжлагч ханхүү Нарухито хаан ширээнд албан ёсоор суух юм. За ингэснээр Японы шинэ хааны шинэ тоолол Рейва албан ёсоор тоолж эхлэх юм. За миний энэ ард хагдаж буй хааны ордонд өнөөдөр угсаа залгамжлагч ханхүү Нарухито хаан ширээнд суух ёслол хийх юм. За энэхүү түүхүүл явдлын гэрж болохоор за Японы өнцөг булан бүрээс за мөн дэлхийн өнцөг булан бүрээс маш олон тооны хүмүүс хааны ордны ойр орчимд цуглаад байна. За мөн энэхүү түүхэн үйл явдлыг хальсанд болгохоор дотоод гадаадын хэвлэл мэдээллийн төлөөлөгчид мөн хааны ордны ойр орчимд цуглаад байгаа юм а. Япончууд хааны шин тоолол Рейваг Япон даяар ёслол төгөлдөр угтлаа. Сүүлийн сар гаруй хугацаанд хуучин тоолол Хейсэг эргэн дурсаж, ололт амжилтыг магтан дуулсан баримтат нэвтрүүлгүүдийг төв телевизүүд цацаж, томоохон худалдааны төвүүдийн хувьд өнгөрөгч 30 жил буюу хуучин тоолол Хейсэг хамгийн их зарагдсан бүтээгдэхүүнийг дахин худалдаалах мэтээр шин тоололтойгоо залглаа. Хуучин Хейсэгийн эрэнд хийж амжаагүй олон үйлсийг шинээр ирж буй тоололд амжуулж дотоод гадаадгүй инх тайванч бүтээлч эрен байгаасаа гэж хүсэж байна. Шинэ хааны тоололд инх тайван цогцолсон хүмүүр эрүүл инх аз жаргалтай байгаасаа гэж бодож байгаа.
Шинэ эзэн хааны хувьд өмнөх хаадууд шиг цог жавхаатай, гайхалтай хаан байх болов уу гэсэн бодолтой байна. Өмнөх хааны адил инх тайванч ард иргэдтэй ойрхон эзэн байгаасай гэж хүсэж байна. Шинэ тооллын хувьд дайнд ажингүй инх тайван зохицолсон он жилүүд байгаасай гэж бодож байгаа. Радио удирдлагатай автоцаагурын машины Бартаад замын Аз ТV аврах шалруулах тэмцээн бүгд найрамдах Солонгос улсад зохион байгуулагдлаа. За энэ удаагийн Аз ТV аврах шалруулах тэмцээнд нийтдээ 12 улсын баг тамирчид оролцсон бөгөөд манай Монгол улсаас өсвөр насны ангилалд мөнгөн медалийг хүртсэн байна. Нэгийг харьцсан 8 дотоод шаталтын хөтөлбөртэй радио удирдлагатай автоцаагурын машины Бартаад замын Аз ТV аврагын тэмцээнд Аз ТV-ийн 12 улсын тамирчид оролцжээ. Тэмцээнд Монгол улсaan төлөөлж 4 тамирчин нийтдээ 7 хүний бүрэлдэхүүнтэй баг оролцоод ирлээ. Манай тамирчдаас Аз ТV аврагын тэмцээний өсвөрийн ангилалд өрсөлдсөн Хобби центр клубын тамирчин спортын дэд мастер даваад орчин Тэлмэн мөнгөн медаль хүртсэн сайхан амжилт гаргажээ. Тэрээр өнгөрсөн жил Индонезийн улсад болсон Аз ТV аврах шалруулах тэмцээний 5 дугаар байранд шалгарч байжээ. Энэ хүү спорт нь болохоор Монгол улсад хөгжөөд удаагүй байгаа ч гэсэн манай Хобби центр клуб сүүлийн жилүүдэд залуу баг тамирчдыг бэлдэж гадаад хотоодын тэмцээнд амжилттай оролцуулж энэ спортыг түгээн дэлгэрүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж ирсэн байгаа. Нийтдээ 4 хоног үргэлжсэнээс 2 хоногт нь бороо орж баг зэргийн сааталтай болсон. Сүүлийн 2 хоногт нь бороогүй нартай байсан болохоор жуниор төрөлж амжилттай оролцож 2 дугаар байр эзэллээ. Энэ шагналд хүрэхэд тулд аав ээж гэр бүлийнхэнтэй баярлаа. Мөн Хобби центр клубын баг тамирчдаа баярлаа. Монгол улсад шинэ тутам хөгжиж байгаа радио удирдлагатай автоцаагурын машины төрөл нь бүх залуучуудын техник сэтгэлгээг хөгжүүлж, инженер техникийн суурь мэдлэг олгодог ач холбогдолтой. Мөн ирээдүйн автоспортын тамирчдыг бэлтгэхэд чухал нөлөө үзүүлдэг юм а. Монголын мэдээ мэдээллийн хөтөлбөрөөр пүрэв баригт хүрсэн онцлох мэдээллийг одоо үзэгч та бүхэнд хүргэе. Монголын театр тайз дэлгэцийн ахмад уран бүтээлчид бүгд найрамдах Хятад улсад уран бүтээлийн аялал тун удахгүй хийх гэж байна. 10 хоногийн хугацаанд хийгдэх энэхүү аяллаар Хятадын томоохон кино студиудээр аялахаас гадна Хятадын алдартай жүжигчид, найруулагчтай уулзах юм байна. Бүтээлчид тэр бом үзэгчийг байлдан дагуулсан бүтээлүүдтэй кино үйлдвэрүүдийг үзнэ. Гэхдээ Хятадын алдарт найруулагч жүжигчтэй уулзаж манай кино урлагт хэрэгтэй зүйлсийг судлах юм. Тэд 10 хоногийн хугацаанд шинийг эрэлхийлэх боломж олдсонд баяртай байгаагаа хэлж байлаа. Бид одоо телевиз, радиогоор одоо үүргэвчтэй аялал ганц нэг хоёулаа явж байгаа тийм ээ. Гэтэл одоо яста мартагдсан аялгау гэдэг шиг энэ 65-аас дээш насны хөгсчүүдийг ингээд одоо ер нь олноор нь аваад явдаг. Ийм одоо энэ дунд маш сонирхолтой сайхан үйл явдлууд болох нь хамгийн гол нь бидний уран бүтээлчдийн аялал бол юм үзэж шопинг хийхээс гадна мэрэгжлийн тал руугаа их сонирхсан, мэрэгжлийн тал руугаа их юм үз харах гэсэн ийм хүсэл захиалга маршрут байгаа. Энэ бусдад аяллуудаас онцлог нь юу гэхээр зэрэг нэгэнд энэ уран бүтээлчд дээр бүрдсэн ийм баг явж байгаа учраас очсон улс орны хон уран бүтээлчтэй уулзалт мөн тентхийн театр, музей, киноны байгууламжуудтай танилцах энэ боломж олдж байгаа нь бол бас энэ аяллаа их онцгой зүйл болно гэдэгт бол сэтгэл их өйөг байна да. Өмнө нь театр, киноны уран бүтээлчид ийм олноороо гадаад оронд явж байгаагүй. Харин энэ боломжийг ашиглаж дэлхийн тавцанд өрсөлдөхүйц уран бүтээлийн санаа өвөртөлж ирэхээ хэлсэн юм. Тэгээ уран бүтээлч зүгээр ер нь аялна гэж байхгүй. Уран бүтээлч нь шунхаа штэ. Нэг илүү юм харч юмсан манайд хэрэгтэй юм юу вэ? Бид өнөөдөр Монголын кино гэж ингээд ярьж байна. Бид магадгүй одоо Монголын киног тэрнтэй одоо гадаад орныхонтой тийм ээ одоо Хятадын одоо өнөөдөр дэлхийд одоо мандаж байгаа энэ кинотой цуг
Яаж ажиллаж болох юм? Ер нь ямар шүү студ байдгийг бидэнд энэ юу дутж байна уу гэдгийг бас нэг жаахан шунхай байдлаар харах санаатай байна. Уран бүтээлчид нас ахих тусам олон боловсрч чанартай сайн бүтээл хийхийг эрмэлзэж байдгийг Мандахай үзсэн хатан киноны найруулагч Нагнад орж хэлсэн юм а. Харин уран бүтээлчдийн аяллаа бүх зардлыг Монголын аялал жуулчлалын холбооноос дааж байгааг онцлоо. Энэ маань зөвхөн нэг зүүн өмнөд Азийн аялал болоо зогсохгүй цаашдаа бас дараа дараагийн орнуудаа Монгол улсыг сурчлах, соёлын ажил хийх бас тэнд суурь амьдарч байгаа монголчуудтайгаа уулзах, кино, уулзалт, концерт хийх, хам жүжигчтэй бас алдаршуулах ийм одоо сайн үс аялал өрнөд явж байна да. Холбооны зүгээс цаашид энэ аяллыг уламжлал болгож салбар бүрийн шилдэгүүдийг хамруулахаа хэлсэн юм. Хамгийн ихнийх нь 50 гаруй жил урлагт зүтгэж тайз дэлгэцэд олон арванд дөрөө мөхөлсөн ахмадуудаар эхэлж байгааг онцолж байсан юм а. Энэ удаагийн аялалд ахмад уран бүтээлчдээс гадна тэдний эрүүл мэндийг хянаж байх эмч мэрэгжилтнүүд багтаж байгаа юм байна. Нийс Улаанбаатар хотоос жилдээ 1.4 сая тонн ахуйн хог хаягдал гардаг гэсэн судалгаа гарчээ. Орчны бохирдол ихсэх тусам экосистем эрсдэлтэй хэмжээнд хүрдэг байна. Энэ асуудлыг манай сурвалжлагч анх баяр хөндлөө. Нийсчүүд жилд 1.4 сая тонн ахуйн хог хаягдлыг үйлдвэрлэдэг. Үүний тал хувийг дахин боловсруулах боломжтой. Гэхдээ бид хогоо дахин боловсруулах боломжийг ердөө 10% л ашиглаж чадж байна. Энэ асуудлыг эрчимжүүлэхийн тулд хувийн хвшлийн оролцоонд тулгуурлах хэрэгтэй байна. Хамгийн эхлээд бол аюултай хог хаягдлыг буслан устгах одоо анги хаях цэг бол байгуулах хэрэгтэй. За одоогоор улсын хэмжээнд бол аюултай хаягдл цэг бол алга байна. Тэгэхээр энийг бол ангилан ялгах одоо технологиг нэвтрүүлсэн аж ахуй нэгжүүд бол зөндөө байна. Тэгэхээр энэ аж ахуй нэгжүүд нэгэн харалтай ажилтнанд оруулж тийм ээ. Тэр аюултай хог хаягдлыг цуглуулж одоо хоруу чанарын багс гаргамж авах зүйтэй. Нийслэл болон орон нутагт хог хаягдлын үйлчлэгээний хураамжийн орлого гэж бий. Энэ тухайн тохиолдолд үйлчлэгээний газруудын ажилчид эд материалд дийлэнх хувь нь зарцуулж байгаа юм. Жишээ нь орон нутагт жилд 17 тэрбум төгрөг, нийслэлд 13 орчим тэрбум төгрөг төвлөрдөг. Мөнгийг илүү үр ашигтай хог хаягдлыг бууруулах чиглэл зарцуулах боломжуудыг судалгаар болсон байна. Боловсруулж ашиглах үйл ажиллагаа бол маш учир дутагдaltaй маш бага хувьтай байгаа. За тэгэхээр тодорхой бодлогын баримтчид бол бид одоо яаж одоо энэ хог хаягдлыг их усүр дээр нь багасгах уу, яаж одоо эргүүлэн ашиглах уу, дахин боловсруулах. За аль болохоор одоо байгальд дарж болж устгах хог хаягдлын хэмжээг одоо бууруулах чиглэсэн одоо бодлогыг хэрэгжүүлж байна. Хог хаягдал багасгах дахин боловсруулалт хийх зайлшгүй шаардлага байгааг дараах тоонууд харуулна. Нийсчүүд жилдээ 1.4 сая тонн ахуйн хог хаягдлыг үүсгэж байна. Энэ хэрээрээ орчны бохирдол бий болж нийс хотын хэмжээнд байгалийн дороотлол 3 дахин нэмэгдсэн гэдгийг мэрэгжлийн байгууллагууд тогтоожээ. Хог хаягдлын хуулийн гол концепц нь болохоор үүсгэгч нь хариуцсан бохирдуулагч нь төлнө. Та их хэмжээгээр бохирдуулаад байвал их л төлбөр төлнө л гэж ойлгож байна. Нөгөө талаараа хог хаягдлын тухай хуулинд бол энэ энгийн хог хаягдлыг ангилах, цуглуулах, тээврэх, дахин боловсруулах, эргүүлэн ашиглах, экспортлох нь тухайн аж ахуйн нэгжийн үүргээ гэж заасан байдаг. Тэгэхээр хог хаягдлын тухай хуулийн бас нэг зохицуул болохоор өмнө нь бол бид хог хаягдлын төлбөрөөр өргөр тооцдог байсан бол энэ удаа иргэнээр тооцож байгаа. Өнгөрсөн хугацаанд зарим нэг хувийн хвшил өөрсдөө хог хаягдлыг дахин боловсруулж эхэлсэн байна. Гэхдээ төр хувийн хвшлийн оролцоотой хог хаягдлыг бууруулах хамтарсан урт хугацааны бодлогыг боловсруулж ажиллах хэрэгтэй байгаа юм а. Монгол Улсын хэмжээнд сэтгүүлчид олж авсан мэдээллээ айх айдсгүйгээр хараат бусаар нийтэд түгээх боломж байгаа эсэх эрх зүйн орчин бүрдсэн эсэх асуудлыг манай сурвалжлагч Чимэдэл хам хөндлөө. За дэлхийн хэвлэлийн эрхчлөөний өдөр зориулан бэлтгэсэн дараах мэдээллийг одоо хүлээн авч үзнэ. Энэ жилийн хувьд
хэвлэлийн эрх чөлөөний өдрийг хэвлэл мэдээлэл ардчлалын төлөө хуурамч мэдээллийн үйдэх сэтгүүл зүй ба сонгуул сэдвийн дор зохион байгуулж байгаа юм байна. Манай улсын хувьд бол яг хэвлэл мэдээллийн хэрэгслүүд өнөөдөр бүрэн хэмжээнд ажиллах, сэтгүүлчид айх аюулгүйгээр олж авсан мэдээллээ одоо нийтэд түгэх тэр боломжууд нь байна уу? Ер нь хууль эрх зүйн орчин сэтгүүлч нарт хэр ээлтэй байна вэ? Энэ сэдвээр тодруулахаар бид хуульч Галаатартай уулзаад байна. Танд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр яг өнөөдөр Монголд одоо зөрчлийн хууль батлагдсанаас болоод хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлч нарын эрхийг боомлж байна гэдэг асуудал ярьж байна. Энэ дээр яг ямар зөрчлүүд байна? Дээрээс нь нэмээд хууль эрх зүйн орчин сэтгүүлчдэд ээлтэй олон нийтийн мэд хэрхийг хангах чиглэлд байж чадчихна уу? За 17-18 оны байдлаар нийт 12 сэтгүүлч гүтгэх зөрчил гаргасан гэдэг үндслээр торгуулсан байдаг. Нөгөө талаар гүтгэх зөрчлийг шалган шийдвэрлэж байгаа тэр чанар өөрөө хангалттай байгаа. Өөрөлд шүүхэд торгуулсан этгээдэн зүйлсүүл гомд гаргадаг. Гомд гаргасан шийдвэртэй холбоотой шүүхээс торгуулалттай холбоотой шийдвэр Канад 60% шийдвэрийг хэвээрүүлдэг 40% нь хүчингүй болгосон. Өөрөлд гүтгэх зөрчлийг шалган шийдвэрлэж байгаа чанар 60% байна гэж хэлж болно гэсэн үг. Тэгэхээр энэ цаана бол шалган шийдвэрлэх харьяал нь өөрөө оновчтой байна уугүй юу? Өөрөөр цагдаагийн албаагч шалган шийдвэрлэж байгаа. Энэ хэр оновчтой нь хоёрдугаар энэ албаагчдыг мэргэжүүлэх шаардлага байна гэдгийг харуулж байгаа. Зөрчлийн хуулиас гадна эртний хуулийн зохицуултыг бас бид нар анхаарч үзэх шаардлага байж байгаа. Өөрөөр эртний хуулиар эртний нэр төр алдар хүндэг гутаас муулт хүнийг залруулах ёстой гэдэг зохицуулт байдаг. Шүүхэр шийдвэрсэн хэрэгүүдийг харж байхад бол ихэвчлэн одоо нэр төр алдар хүндэд сэргийлгэе гэж хандж байгаа хүмүүсийн дийлэх нь улс төрч төрийн албаагч олон нийтийн тэр байнгын хяналтанд байдаг этгээдүүд байдаг. Тэр асуудал нэхэмжил дурддагч тэр мэдээ нийтлийн агуулгыг аваад үзэхэд дийлэх нь олон нийтийн эрхтэй холбоотой асуудлууд байгаа даа. Тэгэхээр өөрөөр эртний хуулийн зохицуултаар бол тухайн нийтлэл нэвтрүүлгийн агуулгын олон нийтийн эрх хөндсөн төрийн албаагчийн оцсон асуудлыг хөндсөн байна уу үгүй юу? Өөрөөр асуудал дэвшимсэн байна уу гэдгээс үл хамааран тухайн асуудал нотлогдож байна уугүй юу гэдэг шалгаж яваад шийдвэр гаргаад хэвшлэн сэтгүүлч эсрэг шийдвэр гаргачаа. Тэгэхээр энэний цаана бол сэтгүүлчид мөрдөн байцаагчтай адил хэмжээний үүрэг оногдуулж давхар ачаал оногдуулж гэсэн. Олон улсын зарчмаараа сэтгүүлчид асуудал дэвшүүлэх, асуудал хөндөх нэг дөр үүрэг байж байгаа. Тухайн асуудлаа нотлох одоо тэр сэтгүүлчийн үндсэн асуудлын мөрөөр хуулийн байгууллагын үйл ажиллагаа явуулах зарчимтай шүү дээ. Тэгэхээр манайд бол сэтгүүлчид давхар мөрдөгчтэй адил хэмжээний үүрэг оногдуулаад нийтлэл нэвтрүүлэг бэлтгэх төр үйл ажиллагаа тодорхой хэмжээнд хязгаарлаад явж байна гэсэн. Тэгэхээр бид нар зөрчлийн хуулийн зохицуултыг өөрчлөхөөс гадна эртний хуулийн зохицуултыг анхаарч үзэх шаардлага байж байгаа. Өөрөөр олон нийтийн эрх асуудлаар мэдээ нийтлэл нэвтрүүлэг бэлтгэсэн бол түүнийг эртний алдар хүндийн асуудлаар авч үзэхгүйгээр илүү тэр асуудалтай холбоотой гомдол гаргаж байгаа гэдэг гомдол гарах тэр нөхцөл шаардлага өндөр байхаар хуулийн зохицуултыг өөрчлөх шаардлага байгаа. Тэгвэл иргэний хуулиас гадна өөр одоо том малгай хоолуудыг авч үзэх юм бол ямар байд юм бэ? Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд одоо эрх чөлөөтэй ажиллах тэр боломж бол манад байхгүй. Хэвлэлийн эрх чөлөөний хууль гэдэг нэг 5 зүйл заалттай нэг юм хууль хэрэгжээд байдаг. Энэ маань одоо маш хоцрогдсон хуулиа гэж салбарынхан ч хэлдэг, хүмүүс ч ярьдаг. Гэхдээ ерөөсөө үр дүнд хүрэх. Эрүүл хуулиас 17 оноос үлж байгаа эрүүл хуулиар бол мэдээлэл хайх хүлээж авах эрх болон үзэл бодол чөлөөтэй эрхийг хамаасан хоёр зүйл орсон байж 14-2 14-3 гэдэг. Энэ үйл ажиллагаа эрүүл хуулиар хамгаалагдсан юм шиг боловч бас тэгж ойлгож болохгүй. Өөрөөр хөнгөн гэмтэргийн ангилд оруулсан байж байгаа. Хөөс хугацаа 1 жил буюу маш богино хугацаатай. Тэгээд торгуулийн хэмжээнд бага байж байгаа. Тэгэхээр гэмтэргийн шинжил агуул зохицуулт байгаа боловч хэлбэрийн төдий учраас энэ үйл ажиллагааны эсрэг буюу сэтгүүлчийн хэвлэл нийтлэгчийн үйл ажиллагааны эсрэг гэмт хэрэг үйлдэх боломжтой болчихсон. Хэвлэл нийтлэх үйл ажиллагааг хязгаарлах, нийтлүүлэхгүй байхаар ингэж дарамтлах зал хийх боломж бол одоо байгаа гэсэн. Тэгэхээр эрүүл хуулиар энэ асуудлыг одоо хүнд гэмт хэргийн ангил хамааруулах, ял шийдэл хэмжээ нэмэгдүүлэх, хөрс хугацаа нэмэгдүүлэх шаардлага байж байгаа. Тэм учраас эрүүл хуулийн 14-2 14-3 гэсэн зүйл заалтуудыг агуулгыг дахиж сайжруулах хариуцлага асуудлыг сайжруулах шаардлага байж байгаа. Тэгэхээр зөрчлийн тухай хууль дээр нууцаар бичлэг хийсэн тохиолдолд, дуу хураасан тохиолдолд гээд яг сэтгүүлчдийн хийдэг одоо тий асуудлыг ил гар хизээч хүн камерын өмнө асуудлаа ярьдаггүй байхгүй. Тэгэхээр тэр боломжуудыг энэ хязгаарлалчаар нөхцөл байдал яг яаж ирсэн мэн хуулийн одоо тасаа хэлээ штэ он гарснаас хойш жишээлбэл яг энэ зөрчлийн хууль дээр ямар гомдлууд жишээлбэл шүүхтэр ирсэн бэ? Одоо хурал зөрчлийн хуульд дурдж байгаа асуудлууд тухайн нийтлэл нэвтрүүлгийн агуулга буюу өгдөр анализ хийх байдлаар байж байгаа. Тухайн нийтлэл нэвтрүүлгийг хоёр тал яг юу гэж ойлгосон байна вэ? Нэг ойлголт байна уу?
тухайн нийтлэл нэвтрүүлэг хэрэгсэн нэр томьёо үг хэллэг нь юу гэж ойлгож байна вэ гэдэг. Яг энэ тал дээр Монголын мэргэжлийн шинжээчд одоо тодорхой хэмжээний шинжээчд төвлөрд гаргадаг одоо шинжээчдийн төвлөртэй харилцахгүй байх асуудал байгаад байдаг. Тэгэхээр ерөөсөө л асуудлын цаанууд эрүүл үеийн зохицуул, төслийн үеийн зохицуул, эрүүл үеийн зохицуул гэдэг зохицуултууд байгаа. Тэрийг хэн хэрэглэх вэ, хэн хэрэглэж байна гэдэг асуулт хөндөгдөж байгаа. Тийм учраас аль хаагч мэргэжүүлэх шаардлага бол гол асуудал байна. Гайл ерөнхий газраас 2019 оныг гайлын шинчиллийн жил болгон зарласан. За энэ жилийн хүрээнд хөлийн бүх бомтуудыг лабораторитой болгох ажил эхлүүлсэн байна. Анх баяр дараах мэдээллийг бэлтгэлээ. За энэ өдрийн мэндийг хүргэе. Гайл ерөнхий байгууллага ер нь шинжилтийн хувьд ямар одоо цогц бодлогуудыг ер нь хэрэгжүүлэхээр та бүхэн зорж байна. За гайлын байгууллага энэ 2019 оныг гайлын шинжилтийн жил байхаар зорж ажиллаж байгаа. За яг энэ шинжилтийн хүрээнд хийгдэх ажлыг ч гэсэн Монгол улсын засгийн газраас дэмжиж тодорхой хэмжээний санхүүгийн хөвсрийг баталж өгсөн байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ батлагдсан төсөв хөрөнгийг гайлын байгууллага шинжилгээний үйл ажиллагаанд зарцуулахаар өрн төлөвлөсөн байна. Тухайлх юм бол би тодорхой бодит хийгдэх одоо хийгдэж явж байгаа ажлуудаас би дурдъя л да. Одоо Монгол улсын гайлын ерөнхий газрын харьяа 18 гайлын газар хороо. За дээрэс нэг хөлийн бомтууд төр байнгын болон төр ажиллагаатай эсвэл одоо хоёр улсын хэмжээнд нээгдсэн 55 бомт ажиллаж байгаа. Тэгэхээр энэ 55 бомтоор Монгол улсын хилээд нэвтэрж байгаа бараа тээврийн хэрэгсэл зорчигч нэг бол орж байна, нэг бол гарч байна, нэг бол дамжин өнгөрч байна гэсэн. Өөрөөр хэлбэл энэ 55 бомтоор гарч байгаа бараа бүтээгдэхүүн, эд зүйл, тээврийн хэрэгсэл зорчигч болгоныг хянах зорилгоор гайлын байгууллага шинжилэлээ үүнд зориулж байна. Үүнд яаж зориулж байгаа гэхэл зэрэг нэгдүгээрт гайлын ерөнхий газрын харьяа бүх гайлын газар хороо хөлийн бомтууд дээр гайлын салбар лабораториудыг байгуулахар болсон. Тэгэхээр энэ салбар лабораториудыг байгуулах ажил маань яг одоо хийгдэж явж байна. Өөрөөр хэлбэл энэ ондоо буюу 2019 он. За 2019 оноос хойш 20 оны ихэнх гэхэд бүх гайлын газар хороо бомтууд дээр салбар лабораторийг байгуулсан байна. За мэдээж энэ салбар лаборатори нь бол олон улсад итгэмжлэгдсэн лаборатори байх. Тэгэхээр энэ лабораторийн зорилго юу вэ гэхээр зэрэг тухайн хөлийн бомб, тухайн хөлийн гарц. Заавал Улаанбаатар хотод нөгөө хамгийн их ачаалттай байдаг Замун үүдийн гайлын газар, Сэлэнгийн гайлын газар, Буянтухайгийн гайлын газар гэхээс илүү жижиг бомбтууд дээр хүртэл энэ салбар лабораториуд байгуулагдана. Тэгэхээр энэ салбар лабораторид юу хийгдэх вэ гэхээр зэрэг улсын хилээр нэвтэрж байгаа бүх түүхийн эд, бараа материал, эд зүйл гайлын лабораториор магадлан шинжилгээнд орно. Ингээд магадлан шинжилгээнд орснороо тухайн бараа бүтээгдэхүүний шинж чанар бүтэц найрлага тодорхойлогддог. Өөрөөр хэлбэл одоо жилдээ экспортод гарч байгаа жонш, за хүрэн нүүрс, эрчим хүчний нүүрс, коксчих нүүрс, газрын тос, за мөн улсын хилээр орж ирж байгаа химийн бүтээгдэхүүн, хүнсний бараа бүтээгдэхүүн, барилгын материал гэх мэтчлэн улсын хилээр нэвтэрж байгаа бүх бараа бүтээгдэхүүнүүдийг энэ итгэмжлэгдсэн лабораториор оруулаад улсын хилээр нэвтрүүлнэ гэдэг маань тухайн бараа бүтээгдэхүүнтэй холбоотойгоор эрсдэл байхгүй болно. За мөн үүнтэй холбоотойгоор тухайн бараа бүтээгдэхүүний шин чанар тодорхойлогдсонтой холбоотойгоор түүнд ногдуулах ашигт матмаллын нөөц ашигласны төлбөрийн хураамжийн хэмжээнүүд нэмэгдэн үүнтэй холбоотойгоор улсын төсвөг нэмэгдэх ийм боломж бүрдэж байгаа маа. Тийм ч учраас одоо Дорон аймагдах гайлын газар, за дээрэс нь Сайн шандах гайлын газар, за мөн Баян үлгийдэх гайлын газар, мөн бусад Сүхбаатар аймагдах Бичгтийн гайлын газар гэх мэтчихэн бүх гайлын газруудаар энэ лабораториудыг байгуулж ажиллахаар төлөвлөлөөд одоо энэ ажлууд хийгдэж явж байна. За дараагийн нэг зорж байгаа том ажил манд годрог гайлын шуурхай удирдлагын төвийг байгуулахар болсон. За гайлын шуурхай удирдлагын төвийг байгуулж байгаагийн ач холбогдлыг та бүхэн ингэж ойлгож байна. Одоо тухайлх юм бол Өмнө Нөгөө аймагдах Гашуун Сүхбаатар гайлын газар, Шивүүрэнгийн гайлын газар, эсвэл Замун үүдийн гайлын газар дээр ачаа бараа сааддаг. Тэнд хүндрэл бий болдог. Нөгөө гадаад худалдаа хөнгөвчлөөд байгаа үйл ажиллагаа чинь хаа байна гэдэг чиглэлээр иргэдээс санал гомдол гарахыг үгүйсэхгүй. Тэгэхээр ийм санал гомдол гарсан тохиолдолд эсвэл ерөөсөө гайлын шуурхай удирдлагыг энэ гайлын удирдах төв байгууллагаас шууд удирдаад хөлийн бомтууд дээр байгаа үйл ажиллагааг газар дээр нь дэлгэцээр хянаад шуурхай удирдлагаар хангаад явчих ийм болцоо бүрдэх юм байна. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ шуурхай удирдлагын төвийн зорилго маань нэгдүгээр Монгол улсын нэгдээд орцсон байж байгаа. За худалдаа хөнгөвчлөх хилцээрийн хүрээнд хийгдэж байгаа гэж ойлгох ёстой. Хоёрдугаар засгийн газраас дэмжсэний хүрээнд худалдааг шуурхай, хөнгөн, альва нэгэн хүндрэлгүйгээр гайлын үйл ажиллагааг хил дээр үүсдэг бөөгнөрл, хил дээр үүсдэг хүндрэлийг байхгүй болгох зорилгоор шуурхай удирдлагын төвийг байгуулж байна гэсэн үг. Одоо таны бараа ачаа, тээврийн хэрэгсэл хилийн аль нэг бомбт дээр гацдаг, сааддаг, хүндрэл учрлаа гэж үзэх юм бол гайлын удирдах төв байгууллагаас шууд шуурхай удирдлагаар хангаад шууд тээврийн хэрэгслийг чөлөөтэй хөдөлгөөнд оролцуулах энэ боломжийг хангаж өгнө. Үүнтэй холбоотойгоор шуурхай удирдлагын төв дээр нэгдсэн том удирдлагын төв байгуулагдаж байна гэж ингэж үздэг юм. Үүний төсөв мөнгө болоод санхүүгийн асуудлыг Монгол Улсын засгийн газраас шийдвэрлэж өгсөн байж байгаа.
Тэгэхээр ер нь одоо жишээ яг энэ шинжилтийн хүрээнд хийгдэж байгаа. Ер нь нийгэмд бас ер нь олонний анхаарал төвдөг энэ мансууруулгац хар тамхитай холбоотой асуудал ер нь нэлээд хилцүүрч байгаа асуудал байгаа. Тэгэхээр яг таны санийсэн шинжилтийн хүрээнд илүү нөгөө нэг хил гатаар орж ирж байгаа энэ хяналтын системдэр илүү шин тогтолцоо бий болно гэж харж болох нь шүү дээ. За энэ дээр болохоор зэрэг маш том дефилтэй арга хэмжээ хэрэгжүүлж байгаа гэж ойлгож байна. За би нэг жишээ хэлье. 2019 оны 3 сарын байдлаар Монгол улсын хилээр хар тамхи мансууруулах бодисыг улсын хилээр оруулахыг завцсан 5 үйлдэл гарсан байна. За энэ 5 үйлдэлийн эзэн холбогдогч нар нь бүгд Монгол улсын иргэн. Гэтэл энэ 5 удаагийн үйлдэлд холбогдчиход байгаа хар тамхи мансууруулах бодисын хэмжээ нь 5 кг болцсон байна л да. 5 кг гэдэг энэ тун хэмжээг бол тооны хувьд болохоор зэрэг бага юм шиг сонсогдож байгаа боловч хэрэглээ талаас аваад үзвэл маш их хэмжээний хэрэглээ гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ хар тамхи мансууруулах бодисын урсгал байгаа учраас энэ урсгалыг таслан зогсоох, түүнээс урьсан сэргийлэх, энэ магадгүй холбоо сүлбээ энэ сүлжээг нь таслан зогсоох зорилгоор энэ хилийн гайлын байгууллагууд дээр байгуулж өгж байгаа энэ лабораториудын үүрэг зорилго маш их юм байна. Өөрөөр хэлбэл одоо энэ Дорнод аймаг ч юм уу, Сүхбаатарын бичгт байдаг ч юм уу, эсвэл хойтлын сэлэнг завхан арцуур хаанч байлаа гэсэн улсын хилээр нэвтэрж байгаа бараа бүтээгдэхүүн, түүхий, мөн үл мэдэгдэх бодис эдгээр зүйлийг шууд тухайн лаборатори дээр шинжилээд энэ лабораторийн үндсэн дээр хар тамхи мансууруулах бодис байна уу, эсвэл түүний ухтар бодис байна уу, эсвэл улсын хилээр нэвтрүүлэхийг хориглоогүй зүгээр энгийн бараа байна уу гэдгийг газар дээр нь шинжилээд энэ шинжилсэндээ холбоотойгоор газар дээр нь үр дүнгээ тооцоод хэн шалгалтын ажлаа ингээ хийгдэж явчих ийм нөхцөл байдал бүрдэж байгаа. За мөн энэ хүрэн дээр мөн хэн шалгалтыг сайжруулах чиглэлээр юу хийгдэж байна гэхэлэр зэрэг энэ хар тамхи мансууруулах бодисыг улсын хилээр нэвтрүүлэхээс сэргийлэх зорилгоор нэг удаагийн богино хугацааны тестрүүд ерөөсөө мансууруулах бодисууд дүрлээ үзлээ харлаа энэ мансууруулах бодис мөн үү биш үү гэдгийг тогтоочих богино хугацааны тестрүүд за мөн богино хугацаан дээр зорчигчийг онилоод онилсны үндсэн дээр эд зүйлд нь эрдэнэхээр шалгалт хийчих боломжтой тоног төхөөрөмжүүдээр хилийн гайлын байгууллагуудыг бүгднийг хангаж байна. Тэгэхээр зэрэг энэ хангах үйл ажиллагаа 19 он 20 оны 1-р улиралд хийгдээд дуусчихна. Тэгэхээр зэрэг энэ хүрээндээ мэдээлэл авж байгаа иргэдээ ч хэлэхэд мөн гадаад улсад зорчдог хүүхд залуучуудаа ч хэлэхэд магадгүй хин нэгэн хүний дайвар ачаа авч яваад эсвэл хин нэгэн хүний ятгалганд ороод хар тамхи мансууруулах бодис эсвэл түүний ухтар бодисуудыг улсын хилээр нэвтрүүлэхийг завдаж байгаа бол таны энэ хууль бус үйлдэл ерөөсө боломжгүй гэдгийг танд хэлхийг хүсэж байна. Яагаад гэвэл зэрэг үүнд ногдуудыг хууль зүйн хариуцлага нь өндөр гэдгээс гадна байгууллагуудыг үйл ажиллагаанд ашиглагдаж байгаа техник хэрэгсэл, тоног төхөөрөмжүүд, мэрэгжлийн лабораториудын хүчин чадлууд өмнөхөөс хэд дахин сайжирж байгаа учраас үүнтэй холбоотойгоор та өөрөө эрсдэл бүү холбогдоорой гэж танд бас хэлхийг хүсэж байна л да. За нэмэлт асуулт ер нь гайлын байгууллагатай холбоотой энэ хил дээр гарч байгаа гайлын байгаль шалган нэвтрүүлэгтээр гарч байгаа энэ зөрчил ер нь хонгорсаар хичнээн зөрчил тоорнд бүртгэгдсэн байна. За өнгөрсөн оны 2018 оны тоо хэмжээгээр үзэх юм бол 2800 гайлын зөрчил илэрсэн байна. Энэ 2800 гайлын зөрчлийн одоо 60 зөрчил нь урдаас зохион байгуулалттай төлөвлөж үйлдсэн гэмтэргийн шин чанартай үйлдэл гэж байгаа. Энэ гэмтэргийн шин чанартай үйлдэлийг гайлын байгууллага хэрэг бүртгэлт хийгээд хуулийн хэлтийн байгууллага руу шилжүүлсэн. Одоо 2019 он гараад эхний 3 сарын байдлаар за 560 орчим гайлын зөрчил илэрсэн байна. Энэ 560 орчим гайлын зөрчлийн 10 зөрчилтэй үйлдэл нь урдаас зохион байгуулалтаа гэмтэргийн шин чанартай үйлдэл гэж байгаа. Энэ 10 гэмтэргийн шин чанартай үйлдэлийн 5 гэмтэргийн шин чанартай үйлдэл нь саяын таны дурддаг хар тамхи мансууруулах бодисыг улсын хилээр хуульсаар нэвтрүүлэхийг завцсан гэмтэргийн шин чанартай үйлдэл байсан. За үүн дээр бол гайлын байгууллага, за тагнуулын байгууллага болоод цагдаагийн байгууллагуудаа шуурхан хамтарч ажилласнараа энэ гэмтэргийн шин чанартай үйлдэлийг бүгдийг нь илрүүлээд таслан зогсооход одоо хуулийн хэлтийн байгууллага шилжүүлээд мөрдөн шалгах ажиллагаа ингээ хийгдэж явж байгаа. За яг энэ 560 орчим гайлын зөрчлийг илрүүлж таслан зогсооснороо за улсын төсөвд орохгүй байсан дайр нь орох ёстой бид нар нэмж татварыг нөхөн төлүүлээд байж байна. Энэ нөхөн төлүүлсэн татвар нь хамгийн багтаа 10 тэрбум төгрөнд хүрсэн байж байгаа. Өөрөөр хэлбэл энэ хууль бус үйлдэлийг илрүүлээгүй байсан бол аж ахуйн нэгж байгууллагууд болон хувь хүмүүс 10 орчим тэрбум төгрөгийн улсын төсөвд төлөх ёстой татварын орлогоос зайлсхийх ёстой байсныг нь гайлын байгууллага илрүүлээд нөхөн төлүүлээд за нөхөн төлүүлсэнтэй холбоотойгоор нэмж дээр нь хариуцлага хүлээлгээд энэ зөрчлийг таслан зогсоосон байдалтайгаар ажиллаж байгаа. Ер нь та иргэдэд сануулж хэлэхэд зөвлөмж маяг сэрэмжлэг юмгаар нэмэлт мэдээлэл хүрэхгүй. Ер нь одоо гайлын байгууллагаар өгжүүлэх, хил гайлаараа өгжүүлж байгаа иргэдийн хамгийн гол анхаарах зүйл нь бас юу байгаа вэ? За, ерөөсөө яг энэ мэдээллийг авч байгаа иргэд аж ахуйн нэгж байгууллагууд гадаад худалдаанд оролцож байгаа аж ахуйн нэгж байгууллагуудад дараах сэрэмжлүүлгийг өгөхийг хүсэж байна. Та гайлын харилцаанд оролцож байх явцдаа ямар нэгэн байдлаар хүндрэлгүй, саадгүй, хөнгөн шуурхай явъя гэж хүсэж байгаа бол бараагаа мөн тээврийн хэрэгслийг үнэн зөвл гайлд мэдүүлэх ёстой. Ерөөсөө үнэн зөв мэдүүлсэнтэй холбоотойгоор таны бараан дээр аливаа нэгэн байдлаар саатал үүсэхгүйгээр хурдан шуурхай гадаад худалдаа хөнгөвчлөгдөх болцоотой юм.
Гэтэл аж ахуйн нэгж байгууллагууд маань ямарваа нэгэн байдлаар татвараас зайлсхийх, эсвэл эд зүйлээ худлаа буюу дутаа мэдүүлснээс болоод гайл дээр хүндрэл учирдаг. Энэ хүндрэл нь яаж гардаг вэ гэхлээр зэрэг таны худлаа мэдүүлсэн тэр барааг шалгах, нягтлах, барааны чанар байдлыг тогтоох, мэрэгжлийн байгууллагын шинжилгээд өгнөлт гаргуулах, мөн хэрэг бүртгэлтэй ажиллагаа хийгдэхээс болоод цаг хугацаа маш их зарцуулдаг. Тийм учраас танай бүхний үйл ажиллагаанд энэ хэрээр хүндрэл учирна. Тийм учраас та ерөөсөө аливаа нэгэн байдлаар гайлын байгууллагата хууль сахилтын төвшин өндөр байхын тулд ерөөсөө л бараагаа гайлд үнэн зөв мэдүүл. Ерөөсөө энэ шаардлагыг хангацсан байхад бусдыг нь гайлан байгууллага өөртөө хариуцаад хүндрэлгүй шуурхаа явах юм болцоо бүрэн байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Энэ оны эхний 3 сард хар тамхи хилээр нэвтрүүлэхийг завдсан 5 гэмт хэргийг илрүүлсэн байна. За хар тамхины тээвэрлэлд болоод хилээр гарч байгаа зөрчлүүдийн тухай манай сурвалжлагч Батбаяр дараах асуудал хүндсэн сурвалжлагыг бэлтгэлээ. Нэг үе бодвол иргэд хин нэгний гуйлгаар ачааг нь авах эрсдэлтэй алхмаас зайлсхийгээ сурчсан. Харин ятгалгад автаж мөнгөний төлөө эрсдэлтэй алхам хийх тохиолдол байсаар байна. Хар тамхи наймаалагч гэмт бүлэглүүд улс дамнуулан тээвэрлэлт хийхдээ энгийн иргэдийг ашиглах аргатай. Тээвэрлэгч хил дээр баригдаж хоронд орох эсвэл цаазлуулах нь тэдэнд огт хамаагүй. Ихэвчлэн ажилгүй ядуу хүмүүсийг хуурч мэхлэх замаар гэмт хэрэгтэй татуу оруулдаг байна. Аль нэг улс оронд одоо боломжийн одоо цалинтай бусад эдийн засгийн баталгаатай ажлын санал бий болгож альваа нь ажил үүрэг гүйцэтгэх тийм ам болон одоо тийм хилцэл хийж явдаг. Очсны дараа одоо жоохон дарамт шахалдаг тийм бусад яг гол хийх тээвэрлэх ажиллагаагаа бол танилцуулдаг. Ажилгүйдэлтэй холбоотойгоор энэ иргэдийн маань одоо энэ гэмтэрхийн хөрөгч солиос болох бас магадлал өндөр байгаа. Таны бие эсвэл ачаанаас чинь хар тамхи илэрсэнд бол түүнийг та санаатаагаар хил давуулах гэж оролцсон уу? Эсвэл хэн нэгний ачааг хар буруу саналгүйгээр авсан уу гэдгийг тогтооход хэцүү. Үнэхээр буруугүй байсан ч үүнийг нотлох боломж бараг л үгүй. Энэ тохиолдлууд нь бол ерөөсөө шууд одоо тэр хүнийг бол хар тамхиг тээвэрлсэн гэж үзэх одоо гэмт хэрэгт унгааж байгаамаа. Энийг бол нотлоход бол маш хэцүү, нотлох баримтыг бүрдүүлж өөрийгөө өмгөөлж би бол хөрөгч юм аа, хин нэгний одоо золиос болчлоо, заллан хийгээд намайг зүгээр л одоо идэх юм аваад гар гэж гуйсан юм аа, манай найз гуйсан юм аа гэд ингэж ярих бол ямар ч боломжгүй байдаг. Хар тамхины худалдаатай тэмцэнэ гэдэг нь нэг улс дангаараа дотоодын гэмт этгээдүүдтэйгээ тэмцээд үр дүнд хүрчигдэггүй. Энд улс орнуудын хууль хяналтын байгууллагын хамтын ажиллагаа чухал. Тиймээс Монгол улс хөрш улсуудтайгаа хар тамхины худалдааны талаар мэдээлэл солилцдог хамтын ажиллагаагаа сайжруулсан байна. Бүгд найрамдах хятад ард улс буюу түүнээс урагшаа оршиж байгаа Зүүн Өмнөд Азийн улс орноос Монгол улс руу ирж байгаа. Эсвэл Монгол улсаас хилийн чанд руу зорчиж байгаа зорчигчдын мэдээллийг маш шуурхаа солилцоод эдгээрийн үндсэн дээр хар тамхи боловсруулах бодисыг илрүүлэх чиглэлээр хамтран ажиллаж байна. Оросын холбооны улстай холбооны гайлын албатай хамтраад Монголын гайлын байгууллага мэдээлэл солилцох чиглэлээр шуурхаа хамтарч ажилласнараа эдгээр үр дүнд хүрж гэнэ гэж үзэж болно. Өөрөөр хэлбэл хил залгаа хоёр улстайгаа хамтарч ажилласнараа энэ хууль бус үйлдэлийг тасн цагсах боломжинд бүрдсэн гэж ингэж ойлгох юм байна. Хил гайлын ажилтнуудад хар тамхины тээвэрлэлтэй холбоотой нууц мэдээллүүд ирчихдэг. Дээр нь манай хил гайлын шалган нэвтрүүлэхийн тоног төхөөрөмжүүд дэлхий дээр хамгийн сүүлийн үед ашиглагдаж байгаа өндөр хүчин чадалтай төхөөрөмжүүд байгаа. Тиймээс иргэн та хилээр хориотой зүйл нэвтрүүлээд баригдалгүй өнгөрч болно гэж андуурах хэрэггүй маа. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз гендрийн үндэсний хороотой хамтран ажиллах санамж жижиг байгууллаа. За дээрх хоёр байгууллага хамтран ажилласнаар гендрийн үзэл баримтлалыг нэвтрүүлэх, гендрийн мэдрэмжтэй иргэдийг бэлтгэхэд чухал ач холбогдолтой гэж үзэж байгаа юм а. Монгол улс гендрийн эрхтгч байдлыг хангах тухай хуулийг 2011 онд баталсан. За энэ хуулинд бол олон нийтийн гендрийн талаарх ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэх, за энэ хүрээнд гендрийн эрхтгч байдлыг салбарууд болоод орон нутгуудад хөгжлийн үзэл баримтлал нэвтрүүлэх гэсэн ийм одоо заалтууд бол байдаг. За энэ хүрээнд бол зөвхөн гендрийн хуулиар бол төрийн байгууллагууд бол өөр хүлээхгүй, төрийн бас байгууллага, олон нийтийн байгууллага, за хувийн хвшлийн байгууллагууд эрхэд хүртэл гендрийн хуулиар бол өөр хүлээдэг. За өнөөдөр Монгол улс бол яг төрийн байгууллагын түвшинд бол салбаруудад гендрийн үзэл баримтлалыг нэвтрүүлэхээс гадна аж ахуйн нэгж байгууллагын бодлого үйл ажиллагааны гендрийн үзэл баримтлалыг нэвтрүүлэх, за ажлын байрыг гендрийн мэдрэмжтэй болгох гэсэн асуудлыг бол үндэсний хэмжээнд бол өрнүүлж байна. За энэ хүрээнд ажлын байрыг гендрийн мэдрэмжтэй бодлогыг үйлдвэрчний эвлэл болоод ажил олгогч эзэсний хамтаа Монгол Улсын засгийн газар хөтөлбөр нийгэм хамгааллын яам ингээ хамтраад энэ бодлогыг бол боловсруулад ерөнхийдөө турших байдлаар бол явж байгаа.
За 2019 оны гендер үндэсний хорооны ээлжид хурлаар бол хорооны төлөвлөгөөг бол баталсан байгаа. Тэгэхээр хороонд энэ жил хамгийн бас нэг ахиц дэвшилттэй давуу тал юу байгаа вэ гэхээр Монгол Улсын ерөнхийдөө гендер үндэсний хороог бас хорооны ажлын албыг бие даасан байдлыг хадгалах, за шууд удирдлага дээр ажиллуулах шийдвэрийг гаргахаас гадна за хорооны үйл ажиллагааны зардал болоод үндэсний хөтөлбөр хэрэгжүүлэх зардлыг бол Монгол Улс анх удаа улсын төсвөөс бол баталсан байгаа. Тэгэхээр энэ ажил өөрөө цаашид Монгол Улсад гендерийн тэгш байдлыг хангах төдийгүй олон улсад бол энэ бас ахиц дэвшил олон улсын гэрээ конвенцээр өгсөн зөвлөмжийг юм хэрэгжүүлсэн үйл явдал болсон байгаа. За 19 онд бол бид нар нийтдээ 4 салбарын гендерийн бодлого, Долоо аймгийн гендерийн дэд хөтөлбөр, за энэ хүрээнд мөн саяны ажлын байрны гендерийн бодлогууд, за төрийн албан агштын чадхыг нэмэгдүүлэх гэсэн үйл ажил үе шаттайгаар хийгдхийн сацуугаар хамгийн одоо гол үйл ажил бол өнөөдөр Монголын үндэсний радио олон нийтийн телевизтэй санам жижиг зурж байгаа асуудал бол хууль батлагдсанаас хойш энэ ажлыг бол хийх гэж бол бодлогын 2ч баримт бичигт орсон. Тэгээд энэ ихний баримт бичигт энэ ажил бол хэрэгжээгүй үлдсэн байгаа. Тэгээд дараагийн шатны үндэсний хөтөлбөрт бид нар энэ ажлыг тусгай цагтаа болох үндэсний телевизэд энэ ажлын эхлэлийг бас өнөөдөр үндэсний радио олон нийтийн телевизэд энэ ажлыг эхлүүлж байгаадаа бас түүхэн ажил эхэлж байна. Тэгээд энэ ажил ингэж эхэлснээрээ олон нийтийн бид нар гендерийн талаарх ойлголт мэдлэгийг нэвтрүүлэх, ерөн хөгжлийн бодлогыг гендер үзэл баримталтай боловсруулах, хэрэгжүүлэх энэ ажлын бол бас олон нийтэд хүрэх ажил эхлээ тавигдж байна гэж харж байгаа. Өнөөдөр Монгол Улсын засгийн газрын дэргэдэх гендерийн үндэсний хороотой Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хамтарч ажиллах одоо сан бич гарын хэсэг зурж байна. Тэгэхээр бид бол энэ ирэх одоо жилүүдэд энэ гендер гэдэг ойлголтыг ард иргэдтэй олон нийтэд хүргэх мөн энэ гендерийн үндэсний хороонд тогтмол 14 хоногт 20 минутны цаг гаргаж өгөх, мөн одоо өдөр тутам болон улс орны хэмжээнд явагдаж байгаа мэдээллийг бол тусгай шуурхай сурвалжлагаар хүргэх мөн бид нэр хамтарч олон нэвтрүүлгүүдийг хийснээрээ тань мэдхэн болон боловсролын чанартай нэвтрүүлгүүдийг үзүүлэхээр зорж байна. Ер нь бол бид нар гендер гэж ярихаар л сонгуул болохоор эмэгтэй хүмүүсийг одоо сонгуульд нэр дэвшүүл, албан тушаалд нэр дэвшүүл гэж ярьдаг. Эрэгтэй гендерийн тухай хүүхдүүдийн одоо эрэгтэй эмэгтэй харилцааны тоон тухай ч гэсэн ерөөсөө яригддаггүй. Тэгэхээр гендер гэдэг бол өөрөө эмэгтэй хүмүүсийн асуудал аль эсвэл одоо сонгуульд нэр дэвшигчид албан тушаалын асуудал биш ээ гэдгийг өнөөдөр бол гендерийн үндэсний хороотой бид нар хамтарч олон нийтэд тань мэдхэн талаас нь бол бүх одоо сурчлагаа хийхээр хамтарч ажиллахаар боллоо. Одоо үзэгч та бүхэнд баасан гарагийн мэдээллүүдээс хүргэе. Үндэсний бичиг үсгийн баярыг 5 дугаар сарын 3-наас 9-ний өдрүүдэд улсын хорооны хэмжээнд зохион байгуулахаар болсон. За баасан гарагт энэ баярын нээлтийн үйл ажиллагаа болсон. Энэхүү нээлтийн үйл ажиллагаанаас бэлтгэсэн мэдээллийг одоо үзэгч та бүхэнд хүргэе. Үндэсний бичиг үсгийн баяр 2019 арга хэмжээ болж байна. Тэгэхээр 2003 онд Монгол улсын иргэдийн санаачлагаар энэхүү арга хэмжээг төлөвлөсөн. За үзэгч та бүхэн харж байгаа Улсын гадах талбай дээр үндэснийхээ одоо хэл соёлыг хамгаалах, за үндэснийхээ энэ магадлалыг мэдүүлэхээр үндэсний бичиг үсгийн баяраа хамтдаа тэмдэглэж. За бид үргэлжлүүлэн түүн номын сангийн зэрэг бичиг болоод зэрэг ярьдаг. Өнөөдөр энэ арга хэмжээгээр ямар арга хэмжээ зохион байгуулж байгаа вэ? За бүх үзэгчдтэй үндэсний бичиг үсгийн баярын өдрийг хүргэе. Өнөөдөр Монгол улсын үндэсний номын сан болон аймаг хот орон нутгийн номын сан ерөнхий боловсролын сургуулиудын сан үндэсний бичиг үсгийн дээдлийн арга хэмжээг орондоо зохион байгуулж байгаа. За энэ нь бол Монгол улсын ерөнхий бичгийн зарилгыг одоо анхан шатнаас ерөнхий боловсролын сургууль, за тэгээд оюутнууд, бас түргчид гээд бүх хүмүүс одоо биелүүлэхийн тулд үндэсний бичиг үсгээ сурах, түүнийг хойш үедээ өвлөн уламжлуулах, түүнийг хэрэглэж хэмжихэд одоо анхаарч ажиллаж байгаа. Ер нь одоо жилээс энэ арга хэмжээ нэлээд цаг үүргээ нэмж байгаа. Тэгэхээр орон нутгийн төлөөс нийтийн номын сангууд маань хүрээгээд ирэх юм ажил. Яг нэгэн цаг мөчид бид нар орон нутгийн нийтийн номын сан, аймагуудын номын сан, сумдын номын сан бүгдээрээ одоо энэ ажил зэрэг хамрагдаж байгаа. 3-наас 8-ны орон зохион байгуулалт яг өнөөдрөөс гадна ямар чухал арга хэмжээд байгаа бол. За зөвхөн одоо манай үндэсний номын сан дээр ихэд одоо бид даавн болон торгон суурьтай соёлын баримтууд маш том үзүүлэлт хийсэн байгаа. Монгол бичгийн, үгийн бичгийн үзүүлэлтүүд байгаа. Энэ бол урд өмнө гарч байгаа том үзүүлэлт гарсан байгаа. За мөн одоо хөдөө орон нутгаас хүрсэн ирсэн номын санчлагтаа зориулаад номын санчдын тань аргачлалын тухай сургалт семинар явуулж байгаа.
Үзэгч та бүхэн өнгөрч байгаа 7 хоногт улсын хоронд болж өнгөрсөн онцлог үйл явдлын мэдээллүүдийг танилцууллаа. Монголын мэдээллийн хөтөлбөр 7 хоног бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд үзэгч танд хүрэх болно. Хүчил тустай хүмүүст хэрэгтэй явсан газрынхаа сонин сахар мэдээлэл явлаа эрхлэн нэвтрүүлгээр 7 хоногийн даваа 5 гаригуудад